За бүгдээрээ ээлжис тараа мэрэгтэй тавтай морил. За энэ удаадаа хэдүүлээ болохоор зэрэг таны шидийн хүч гэдэг видео хийхэд бэлэн болсон байна. За энэ хөө мэрэгээрээ хэдүүлээ юу үзэх вэ гэхээр зэрэг за нэгдүгээр талаараа энергийн шалгалт хийх байгаа. Энергийн шалгалт хэсгийг сонсох юм бол яг зөв группээ сонгосон байна уугүй юу гэдгээ шалгаад авна гэсэн үг ээ. За дараа нь болохоор зэрэг хэдүүлээ та ямар төрлийн шидийн хүчтэй вэ гэдгийг харах болно гэсэн үг. Тэгэхээр одоо устай илүү холбогддог байна уу, тэ манифест хийхдээ илүү сайн байдаг байна уу гэд ямар төрлийн шидэндээ илүү авьяастай вэ гэдгийг харж өгнө гэсэн үг. За тэгээд дараа нь болохоор зэрэг яавал энэ хүчээ анлок хийх вэ буюу одоо яавал энэ хүчээ илүү идэвхжүүлэх вэ тэ. За аль хэзээ идэвхжүүлчихсэн байгаа хүмүүс маань арай илүү хүчтэй болох вэ гэдгийг харж өгнө. За тэгээд хамгийн сүүлд нь болохоор зэрэг энэ хүчийг юунд хэрэглэх вэ гэдгийг харах байгаа. За нэмэлт хэсгээр болохоор зэрэг энэ хүч танд хаанаас ирсэн бэ гэдгийг асууж өгч байгаа. Одоо ерөнхийдөө бол тэ сүнсний гэрээлөө илүү харна гэсэн үг. За тэнгуутаа яг одооноос шууд хийж болох алхмууд юу байгаа вэ? За энэ дунд ялангуяа хэрвээ зан үйл энтрийн мэдээлэл орж ирэх юм бол тэрийг нь би таадтай боломжуулж өгнө. За 3 дугаарт энэ хүчийг ашиглахад тань таслах одоо сахиус бурхад хэн байх вэ гэдгийг харж өгнө. За тэгээ мэдээж ирэх хамгийн сүүлд нь нэмэлт зөвлөгөө авч өгнө. Сахиусын зөвлөгөө авч өгнө гэсэн үг ээ. За тэгээд хэдүүлээ одоо болохоор зэрэг групп сонголтынхаа хэсэг рүү оръё. За групп сонголтоороо би та хэд шууд хөзрүүдийнхээ болвол зургнуудыг харуулах байж байгаа. За тэгэхээр энэ бол 1-р группийн зураг байна. 1-р группийн зураг. За энэ болохоор 2-р группийн зураг. За энэ болохоор 3-р группийн зураг. За хамгийн сүүлд нь 4-р группийн зураг. За эдгээр 4 зураг руу харж агаад өөрт нь аль нь хамгийн их таалагдж байна, аль нь лөө яалтчгүй нүдэн унаад таалагдаад байна. Тэрийгээ сонгоход болно гэсэн үг ээ. Хитрхийг ургуулж бодох хэрэггүй. За тэгээд үнэхээр эргэлзээдэх юм бол 4 группийнхээ дөрүүлэнгийнх нь энерги шалгалт хэсгийг сонсож байгаад аль нь өөрт нь хамгийн их одоо таарж байна, тэрийгээ бас сонсоход болно гэсэн үг. Яалтчгүй 2 группт татагдаад байгаа бол бас хоёулангийн сонсож болдог шүү. За окей. За одоо ингээд хэдүүлээ групп сонголтынхоо хэсэг рүү бясалгалын хэсэг рүү орцгоё. Тэгээ та хэддээ нэг 10 секунд орчим хугацааг өгөх болно. Тэгээ та бүхэн маань групп сонголтоо хийчээд цаган дээрээсээ шууд дараад мэргээ хүлээж авч үзээрэй. За 1-р группийн маань уншлагатай төвтэй морил. За та хэд эхлээд энерги шалгалтыг нь харцгаая. За хэрвээ жоохон янз бүрийн чимээ сонсогдоод хам бол анаад өнгөрүүлчээрээ энд бүр амар халуун дээ манай эсийн эвдэрсэн засвалгаа хүлээж байгаа учраас цонхоо онгойлохоос зур арга байсангүй. За окей. За ингээ харцгаая. Stand your ground гарч ирсэн байна. За сүүдэр гэдэг хөзөр буруу харж гарч ирсэн байна. За тэнгуутаа universe буюу ертөнц гэдэг хөзөр гарч ирсэн байна. За тэгэхээр та хэдэд маань болохоор зэрэг 2 ширхэг их арканагийн том үзрүүд гарч ирсэн байна. Тэгэхээр энэ уншлага бол та хэдэд маань бас нэлээдгүй чухал уншлага болж таарах байхаа гэж бодож байна. За юуны төрөнд болохоор зэрэг хэдүүлээ яг одоогоор бол жоохон ер нь амьдралынхаа нэг тийм харанхуй үе дээр явж байгаа хүмүүс байгаа харагдаж байна. Энийг та хэд яаж мэдэрж байгаа вэ гэхлээр зэрэг нэг юм сүүдэрт орсон юм шиг амьдралынхаа сүүдэр үе дээр явж байгаа юм шигээр мэдэрж байгаа бах. Ерөнхийдөө сэтгэл санаа, сэтгэл хөдлөлүүд бол жоохон сөрөг тал руугаа харанхуй тал руугаа зарим нэг зүйлс ерөөсөө мэдэгдэхгүй, зарим зүйлс айгу тодорхойгүй, одоо up in the air гэж хэлдэг шүү дээ. Одоо ирээдүй ер нь бол нэлээд жоохон тодорхойгүй санагдаад байгаа, юу гэсэд байгаагаа жоохон мэдэхгүй байгаа ч юм уу те нэлээд юм төөрөгдөлтэй үе дээр явж байгаа болов уу гэж харагдаж байна. За тэгээ та болохоор зэрэг тийм энээсээ улбалаад айгүй их юм төөрөгдөлтэй байгаа учраас яг ингээд одоо нэг юм газар дээр ингээд зогсох юмсан те яг нэг юм өөрийнхөө байр суурийг амьдрал дээр ертөнц дээрх одоо өөрийнхөө байр суурийг олж авах юмсан гэж сүүлийн үед маш их хүсэж байгаа хүмүүс те. За тэгээд ер нь ингээд цаашдын ирээдүгээ бас харахыг айгүй хүлээж байгаа хүсэж байгаа хүмүүс бол энэ группийг сонгосон байх магадлал айгүй өндөр байна гэж харагдаж байна. За мөн дээрэс нь ертөнцийн тохиог нэлээд хүлээж авсан байж магадгүй сүүлийн үед ямар нэгэн байдлаар онцгой зүүднүү зүүдэлсэн маш их одоо ижил тоотой цагууд харж байгаа ч юм уу те ижил тоонууд ер нь айгүй харж байгаа. За ингээд таны бодож исэн зүйлсүүдийг хүмүүс гинэд яриад эхлэх ч юм уу те бодож исэн дуу гинэд эфемээр явж эхлэх ч юм уу те ингээд нэг юм синхронууд давхцлууд маш их тааралцсан байх магадлалтай гэж харагдаж байна. За тэгээд мөн дээрээс нь болохоор зэрэг та ер нь өөрийгөө ингээд айгүй их өмгөөлж хамгаалах тийм хүсэлтэй байгаа байж магадгүй.
Ер нь сүүлийн үед ингээд өөрийгөө хамгаалах шаардлага гарсан байж болно. Жишээлбэл хүн амьтандаа муудалцсан те. Тэгээд би ингээд байна, тэгээд байна, би ийм болохоор ингэсэн гэдэг ч юм уу. Заримын хувьд бол бүр ингээд жоохон хэрүүл маргаан дэгцсэн ч юм уу. Тиймэрхүү бас асуудлууд үүссэн байж болцсоо байгаа харагдаж байна. Тэгээд өөрийгөө ер нь нэлээд өмгөөлж хамгаалах шаардлага гарсан байж магадгүй. За бусад хүмүүс бас таныг одоо гадуур ингээд муулж ярьсан ч юм уу те таны талаар янз бүрийн ховж ив ингээд ярьсан нь баригдсан байж магадгүй те тэрийг сонсчоо та бас өөрөө ингээд айгу ингээд ямар онцгой юм болчоо гэд те өөрийгөө айгу хөмгөөлж хамгаалах юм хүсэл бас та хэд маань тохиолдсон байж магадгүй мэдрэгдсэн байж магадгүй байгаа харагдаж байна. За ижил тоонуудаас гэх юм бол 3 3 3 4 4 4 2 2 2 гэдэг тоонууд бас онцгой харагдаж байна. Мөн дээрээс нь 7-гийн тоо бас онцгой харагдаж байна. Эдгээр тоонуудын давхцлыг их харж ирсэн. Эсвэл таад өөртөө энэ тоог бас ингээд юм чухал тоо гэж бодож байгаа хүмүүс бас байж магадгүй байгаа харагдаж байна. За мөн дээрээс нь та сүүлийн үед сэтгэл зүйчд айгүй их явахыг хүсэж байгаа байж магадгүй сэтгэл зүйн зөвлөгөө бас авахыг хүсэж байгаа. Магадгүй сайхан хүнд хандсан ч юм уу угаасаа ханддаг ч юм уу тиймэрхүү төрлийн хүмүүс бас байгаа байж магадгүй. Гэтэ ерөнхийдөө яг гол энерги нь гэх юм бол та бол өөрийгөө яг одоогоор айгүй тийм онцгойгээр мэдэрж байгаа. Айгүй жоохон сэтгэл готролтой ч юм уу те нэг тиймэрхүү байгаа байх. За тэг мөн дээрээс нь ингээд айгүй хүсэл ингээд эргэлзлүүд айгүй унтарсан те ер нь ингээд юм хийх жоохон хүсэлгүй байгаа. Өөрийгөө айгүй жижигхэн болцсноор мэдэрж байгаа. Гэхдээ гол юм нь юу гэхээр зэрэг та өөр айгүй тийм дайчин шинж чанартай хүн хамгийн гол нь тэгээ ертөнд таны талд үргэлж байгаа гэдгийг та ийм хэцүү үедээ ч гэсэндээ мэдэрж яадаг. Цаана нь ягаад ч юм бэ танд нэг юм за ингэж мууцсан ч гэсэндээ эцэс сүлд нь бол бүх зүйл окей байна гэдгээ та өөрөө жоохон мэдэрдэг тийм төрлийн. За тэгээ энэ мэдрэмж нь хаанаас ирж байгаа гэхээр ерөөсөө ертөнц буюу бурхнаас нь ирж байгаа мэдрэмж юм аа гэсэн үгээ. За гол цөмийн нэрг нь бол ийм байна манайхаа. За тэгээ энэ хэсэг та хэдэд манд таарсан бол яг зөв группээ сонгосон байна гэж үзэх хэрэгтэй шүү. За та хэдийн манд гол одоо төлөөлүүлэх таны одоо ямар шидийн энергитэй, шидийн хүчтэй вэ гэдгийг илэрхийлэх гол одоо хөзөр маань бол энэ хөзөр байгаа. Rooted буюу үндэслэгдсэн гэдэг хөзөр байгаа. Газартлагтай гэдэг хөзөр гарсан байгаа. За тэгэхээр нэгдүгээр группийн энэчнээс надад шууд харагдаж байгаа юм болохоор зэрэг хөрстэй маш сайн холбогдож чаддаг, материаллык зүйлстэй маш сайн одоо харьцаж чаддаг төрлийн хүмүүс байна гэж харагдаж байна. Тэгэхээр энэчнээс надад юу орж ирээд байна вэ гэхээр та хэд маань жишээлх юм бол одоо яг газар дээр ургадаг тийм мод ургамал за мөн дээрээс нь чулууны энергиудтай бол маш сайн санасаа ингээ холбогдож хүчийг нь сайн ашиглаж чаддаг хүмүүс байна гэж харагдаж байна. Тэгэхээр та хэд маань одоо жишээлбэл янз бүрийн чулуун молоонуудын утгыг олж авах тий. За тэгээд чулуунуудаар ингээд энерги сэнэглэхэд бол маш үр дүнтэй байж чаддаг. Хүн болгон бас тийм байдаггүй. Зарим хүмүүс бол ерөөсөө чулуун молоо, ургамал энтрийн энергийг бол ашиглаж чаддаггүй. Тэртэл нь нэлээд хаалттай байдаг. Яг хөө тэрийг суралцаж болдог. Гэхдээ та эдийн цаатлын чинь өгөгдөл болохоор зэрэг бас нэлээд юм одоо дэлхийд төвтэй байгаа гэх юм уу да тий. Ингээд хизээ та хамгийн их одоо энергийн хүчийг авч чаддаг вэ гэхлээр зэрэг уул усанд явж байхдаа байгальтайгаа холбогдож чадах үедээ тэнцэнээс энерги өөрөө ирэхгүй маш сэлэгдэг төрлийн хүмүүс байна. Энэчнээс харж байхад нэгдүгээр группийнхэн бол дэлхий дээр маш олон удаа амьдарсан төрлийн хүмүүс байж магадгүй. Тэгээ тийм учраас ингээд яг дэлхийн ээжээс биднэрт өгдөг тэр энергийг яаж ашиглах ёстой вэ гэдгийг угаасаа цаанаас айгүй ойлгоцсон мэдсэн төрлийн хүмүүс байдгаа гэж харагдаж байна. За 34 гэдэг та бүхэнд маань бас ямар нэгэн байдлаар хамааралтай байж магадгүй, онцгой байж магадгүй 3 болон 4 гэдэг тоо тий 3 сарын 4, 4 сарын 3 гэдэг өдрүүд та хэдийн маань бас чухал тийм өдрүүд байж болцшгүй. Гэхдээ заавал биш. За дараагийнхаа хөзрүүдийг авцгаая. За дараа нь болохоор зэрэг би энэ Earth Song буюу дэлхийн дуу гэдэг оргил хөзрөө татаж харъя. За River буюу гол гэдэг хөзөр. За энэчнээс надад маш олон мессежнүүд бол орж ирж байна. Нэгдүгээр группийнхэн биш үү те. Гоо сайхны төрлийн шид хийвэл маш үр дүнтэй байж чадна. Ялангуяа одоо шулмын зан үйл нөгөөнийг үсээс хамнах, тэгээд үсээс сүлжих зэрэг айгуу тийм онцгой утгатай байдаг байхгүй юу? Үсээ сүлжиж байхдаа ингээд сүлжих тоолондоо тий үсээ ингээд бариад ингээд сүлждэг шүү дээ бид нар. Сүлжилт болгоныхоо тоон дээр ингээд үг хэлж болдог. Одоо манай монголчууд нөгөө нэг цайгаас хамрахтаа ингээд affirmation хэлдэг шүү дээ тий ингээд эрүүлийн их тунхаагүй гэнэ тэрэг ингээд тий гой өгнүүд хилээд цагаас самардаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан үсээс сүлжиж байхдаа хэрвээ та урт үстэй бол үсээс сүлжиж байхдаа ингээд
одоо өөртөө ийм батламж өгсүүдийг хэлэхэд бол маш үр дүнтэй байж чаддаг гэсэн үг. Таны хувьд болохоор зэрэг ерөөсөө миний гол хэлэхэд байгаа юм юу гэхээр таны шидийн хүч бол яг материал зүйлсэд илүү их оршдог. Зарим хүмүүс бол ерөөсөө яг ингээл одоо бяцлаглалын хүчээр толгоогоороо өөрийнхөө аурагаар ч юм уу энерги хүчээр сүнсээр ингээд айгүй их ажлуудыг хийдэг байхгүй. Таны хувьд болохоор зэрэг угаасаа ийм айгүй газардлагатай үндэслэгдсэн хүн учраас биеэрээ гараараа хоолоогоороо гэд ингээд яг өөрийнхөө нүдэнд харагдаж гарт баригдах зүйлсээр шидэг хийх тусам танд болвол айгүй тийм үр дүнтэй байж чаддаг. Тэгэхээр одоо манифест хийдэг хүмүүсийн маань хувьд одоо жишээлх юм бол та бүхний маань хувьд бол зөвхөн толгоондоо төсөөлөх гэхээсээ илүү зарим хүмүүс бол зүгээр дан төсөөллөөрөө юмыг хийж чаддаг байхгүй. Та бүхний маань хувьд болохоор зэрэг зөвхөн төсөөллөөрөө биш тэрийг үнэхээр яг дэвтэр цаасан дээр заяа гараараа үзэг барьж агаад биччихээж та бүхэнд илүү хүчтэй байдаг. Гэх юм уу да тэгж хэлэхээр ойлгогдож байна уу? За тэгээд чулуу мулуу гэж яриад байгаа маань учир нь гэсэндээ тэр чулуунаас гарч ирээд идэг энергийг зарим хүмүүс бол зүгээр л яг бяцлаглалын хүчээр ч юм уу хийж чаддаг байхгүй. Та бүхний маань хувьд болохоор зэрэг яг тэр чулуу гартаа барьж агаад өнгөрөө нь харж агаад бяцлагснаар бол таны яг энэ одоо хүч чадалчин бол энэ шидийн хүч чинь бол маш одоо идэвхтэй болж ирдэг, маш хүчтэй болж ирдэг байхны. За тэгээ гол ихлээр за мэдээж хэрэг энд бас лусын дуудлага байж болно. Ер нь бол яг лус дундаа яг нэг юм одоо гол горхины энерги бол энэчээс надад амар их мэдрэгдэж байна. Тэгээ манай Монголд бол гол горх бол маш ариун байдаг тий. Адаглаад Улаанбаатарт амьдардаг хүмүүс маань бол богдуул руугаа гараад богдуулынхаа горх дээр очиод тэнцэнээсээ энергиэс сэлбэх боломжтой гэсэн. Тэгэхээр та дэм маань хувьд бол тэр горхины чимээг сонсох, горхинд ингээд одоо хөлөө дүүрэх тий, горхины уснаас хүртэх энэ зүйлс бол та бүхэнд маань бол цаглашгүй их одоо хүч чадал, энерги сэлбэлтийг авчирч өгдөг бахан. За мөн дээрээс нь шүү дээ нэгдүгээр группийнхэн бол ерөөсөө хөдөлгөөнгүй байгаад ах тусам энерги нь гацдаг төрлийн хүмүүс байна. Ягаад гэвэл энэ гол гэдэг энерги болохоор зэрэг өөрөө мөнхийн юм урсж идэг, хөдөлж идэг энерги гэдэг байхгүй. Тэгэхээр нэгдүгээр группийнхэн бол хэрвээ та хэд биеэ хөдлөхөө болоод, гадуур явхаа болоод, алхахаа болоод, гүүхээ болоод, харахаа болоод ингээ гэртээ шигдээд, буудан дээрээ шигдээд, орондоо шигдээд суух тусам таны энерги яг нэг юм тогтун ус шиг, намаг шиг болж ингэж гацдаг төрлийн хүмүүс байна. Тэгэхээр хэрвээ та яг одоогоор угаасаа тийм нэгдүгээр группийнхнээс надад яг тэр түрүүний shadow гэдэг хөзөрнөөс буруу харж гарч ирсэн хөзөрнөөс мэдрэгдсэн мэдрэмж юу вэ гэхээр яг нэг юм намагт ороод гацсан байгаа энерги байгаадсан байхгүй. Одоо үндэслэгдсэн тэр одоо энерги нь бол бүр хитрхи идэвхжсэн байгаа гэсэн. Тэгэхээр нэгдүгээр группийнхний хувьд ерөөсөө энерги дэвшлүүлэе гэж бодож байгаа бол ерөөсөө л гараад алхах, биеийн хүчний тасгал хийх, энерги одоо ингэж хөдөлгөөнд оруулж эхлэх нь ерөөсөө та хэдийн хувьд маш чухал байна. Тэгэж ирэх тусам ерөөсөө бие хөдөлгөөд ингээд хөдөлгөөнд ороод ингээд алхаад километрүүдийг ингээд туулаад аль эсвэл ингээд хөсөө гаргаад ингээд йог мог хийгээд ч юм уу та ямар одоо төрлийн спортын дуртай тэрийгэ хийгээд эхлэх тусам биш үү та хэдийн амьдралд чинь өөрчлөлтүүд яг тэр чинээгээр орж эхэлнэ гэсэн. Та хэдийн бие чинь ингээд одоо шигдээд ах тусам амьдралыг чинь одоо үйл явдлууд бас ингээд шигдээд эхэлдэг төрлийн хүмүүс байна шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. За дараагийн таны шидийн хүчийн талаарх Oracle үзрээ татаж харъя. Михаил гарч ирсэн байна. За love and harmony will be in abundance, keep your options open. За тийм. Тэгэхээр хардаа надад ингээд нэгдүгээр группийнхнээс яг нэг юм хоёр туйлт энерги мэдрэгдээд байгаа хгүй. Нэг энерги нь болохоор зэрэг та хэд маань яг нэг юм газарлагдсан тий одоо өөрийнхөө яг нэг юм биеийг зөв авч явах тий за амьдралаа ингээ айгуу гоё эмх цэгцтэй байлгах газардлагатай байх дасгал хөдөлгөөн хийх эрүүл хоол унд хийж идэх гээд тий сайн унтаж амрах гэ энэ юмнуудаа яг ок байлгаж иж энерги нь болол айгуу хүчрхэгчдэг нөгөө талаас болохоор зэрэг та хэд маань ганцхан газраас шигдээд байгаад байх юм хадаас ч хүмүүс бас ерөөсөө биш байгаад байгаа байхгүй тий ингээ аль болох хөдөлгөөнд орж тий аль болох үнэхээр яг гараа хөдөлгөж хөлөө хөдөлгөж биеэрээ энэ энергийг урсгаж иж та бүхэнд маань бол энэ таны шидийн хүч чинь төдий чинээгээрээ их орж ирдэг төрлийн хүмүүс байна. За тэгээд та хэдийн маань төв болвол үндэс хүрд болон зүрхэн хүрд байна.
За үндэс хүрт чинь яг бат бөх байх ёстой, таныг хамгаалж авах ёстой, таны амьдралыг бүтэцтэй байлгах, стратегтэй байлгах, structureтай юм структуртай байлгахад чинь тусалдаг болвол зүрхэн хүрт чинь таныг бусад одоо шидийн төрлийн энерги рүү ингэж задалж өгдөг ийм хүрт чинь байх нэ. Тэгэхээр энэ хоёр хүрдийгээ бүр бусад одоо хүрдүүдээсээ ч илүү сайн анзаарах ёстой. Ягаад гэвэл энэ хүрдүүд дээр амархан гэмтэл гардаг төрлийн хүмүүсээ гэсэн үг байхгүй юу? Та хэд жоохон л ингээл нойроо хумслаал за хоолоо хумслаал хөдөлгөөний хумслаал ирэх юм бол үндэс хүртэнд чинь ийм энергийн жоохон тийм тэнцвэргүй байдал үүсчдэг. За тэгээд тэрийгэ дагаад зүрхэн хүртэнд чинь шууд блок үүсдэг төрлийн ийм хүмүүс байгаад байна. За тэгээд яг та хэд маш шидийнхээ хүчийг илүү сайжруулъя. Зөвхөн энэ 3D ертөнцөөс цаашаа бид нэр дэвшгийн тулд 4D 5D болоод явах хэрэгтэй тийм үү? Зөвхөн ингээд биеийн хүчний ажил хийгээд авах биш, бид нар оюуны хүчний ажил хийх хэрэгтэй. Тэрэнд чинь гол тулгуур болж өгдөг зүйл бол ерөөсөө энэ хайрын энерги буюу зүрхний энерги байх нэ. Зүрхэн хүртний энерги байх нэ. Тэгээ тийм учраас та хэд маань бол ингээд өөрийгөө за би ерөөсөө яг ийм хүн байх хэвээр. Би ерөөсөө л ингээд би бол дуучин, би бол эмч, би бол ийм гэд ганцхан юм дотор өөрийгөө ерөөсөө хайрцаглаж байх хэсгөө төрлийн хүмүүс. Та хэд маань ер нь бол энэ дэлхийгээр аялаж ингээд шинэ хүмүүстэй танилцаж янз бүрийн одоо энергиудыг мэдэрч за тэгээ тэрнээсээ ингээд янз бүрийн зүйлсийг суралцаж авах хэвээр төрлийн хүмүүс нэг ёсны одоо ийм бадамжлах хэвээр хүмүүс байгаа байхгүй ингээд ийш тийшээ ингээ аяллаар яваад олон хүмүүстэй танилцаад маш олон төрлийн туршлагыг хөрөмтлүүлэх хэвээр тэгж байхдаа энэ газарчлагтай байхаа ерөөсөө мартаж болохгүй. Яг ийм л төрлийн хүмүүс байна гэсэн үг ээ. За одоо болохоор зэрэг хэдүүлээ. Дараагийн хүзрээ Oracle хүзрээ татаж харъя. За дараагийн Oracle хүзрээ болохоор зэрэг би юу асууж байгаа гэхээр зэрэг таны одоо яг энэ шидийнхээ хүчийг та хэрэг ашиглаж байгаа вэ гэдгийг харсан байгаа. За тэгсэн чинь энэ New Moon гэдэг хөзөр маань буруу харж гарч ирсэн байсан. За шинэ сар болохоор зэрэг ерөөсөө ямар нэгэн зүйлс дөнгөж эхэлж байгаа гэж хэлж байдаг. Тэгэхээр мэдээч хэрэг та хэдийн маань хувьд бол яг энэ шидийнхээ хүчийг потенциалтай бол хөрөх ерөөсөө болоогүй гэж харагдаж байна. Заримынхын хувьд бол өөрийгөө угаасаа мэдсэн явж байгаа хүмүүс байгаа. Гэхдээ яг одоо болохоор зэрэг энэ шидийнхээ хүчийг сайн ашиглаж чадахгүй байдалд орсон байгаа. Өмнө нь айгүй сайн ашиглаж чаддаг байсан байж магадгүй. Ялангуяа энэ нөгөө нэг буруу харцсан байгаа энэ энергиэс бол яг тэр надад амар ажиглагдаад байгаа байхгүй. Та хэд маань өмнө нь ингээд айгүй сайн энийг мэдэрдэг, мэдэрсэн айгүй их гүйж хараадаг. За тэгэл ингээд уул усанд айгүй их гардаг байж байгаа. Одоо болохоор зэрэг жоохон болцсон байгаа. Жоохон хойшоо суусан байгаа нэрийг харагдаад байна. Тэгээ тэрнээс болоо тэр чинь дагаад яг таны шидийн хүч чинь бас айгүй буурсан байгаад байна гэж харагдаж байна. За тэгээ дээрэс нь болохоор зэрэг үхрийн ордон дээр шинэ сар гарч ирсэн гэхлээр зэрэг та хэд маань нүштэй те ийм бодит ертөнцтэй холбоотой ялангуяа мөнгө төрхтэй холбоотой шиддээр бол маш амжилттай шидийг бол хийж чаддаг төрлийн хүмүүс байна гэсэн үг. Тэгэхээр та хэд маань одоо манифест хийхтэй одоо хүслээ бичих тэр юмгаа яг хэрвээ одоо ялангуяа яг ингээд бичгийн хүчээр те үзэг бариад цаасан дээр буулгаад за тэгээ дээрэс нь нөгөө ургамлын хүч мөчийг ашиглаад яг л ингээд одоо шулмын зан үйлээс жоохон суралцаад нэг юм жижигэн хөөрхөн зан үйлүүдийг өөртөө хийж чаддаг байх юм бол тэдгээр чинь танд үнэхээр энергийн юм том бустыг бол өгдөг байгаа харагдаж чинь түлхцийг бол өгдөг байгаа харагдаж чинь тийм учраас өөрийнхөө хүчийг ерөөсөө тэгэж басаж болохгүй шүү заяа. Тэгээ за худлаа мудлаа гэд итгэхгүй байгаад тах юм бол угаасаа энэ шидийг бол яг 100% ашиглаж чадахгүй. Тэгээ та хэд маань бол яг бодит ертөнцийн те одоо байр авах, машин авах, гоё ажилд орох, мөнгө төгрөг цалингаа нэмэгдүүлэх, те босстойгоо илүү сайн ярилцах, боссыгоо зөөлөх, мөлөх гэд иймэрхүү төрлийн ажлуудыг болвол шидүүдийг болвол та хэд маань маш одоо амжилттайгаар хийж чаддаг төрлийн хүмүүс байна гэж харагдаж байна. Гол нь та өөрөө суралцах ёстой, итгэх ёстой. Тэгээ бие хөдөлгөөд яг эдгээрийгээ яг гартаж аваад хийх ёстой гэж харагдаж байна. За одоо болохоор зэрэг тариа хүзрүүдээ нэж харъя. За ямар төрлийн шидийн хүчтэй вэ гэдэг дээр дахиад нэмэлт мэдээлэл авъя. 2-ын сэлэм, 5-ын сэлэм. За тэгээд hanged man гарч ирсэн байна. За таны шидийн хүч болохоор зэрэг байна шүү дээ те. Ийм тодорхойгүй байдлаас гарах. За ялангуяа за та хэд байна шүү дээ те. Ийм замыг одоо чөлөөлж өгдөг ийм төрлийн зан үйлүүд агиих байдаг байхгүй юу? Тэ за ингээд та ингээ амар гаццсан байгаад байна. Тэгээ ерөөсөө юу ч хийх хүсэлгүй байгаад байна гэх юм бол зам чөлөөлөх, зан үйл шившлэг хийх юм бол тэрэн дээр чи ингээд нэг юм таныг блоклоод байсан тэр зүйлсүүдийг ингээд төр хугацаанд авч хайна гэсэн үг байхгүй юу?
Тэгээ шившлгүүдийн талаар таад маань бас ойлгох хэрэгтэй. Шившлэг бол ингээд мөнхөд үргэлжилдэг зүйл ерөөсөө биш байдаг. Нэг хэсэг айгүй тийм гоё хүчтэй байж байгаа. Тэгээ хүчин сулардаг байхгүй. Тэгэхээр хүчин суларсныхаа дараа болохоор зэрэг дахиад тэр одоо шившлгээ шинээр хийж болдог. Гэхдээ ер нь бол ихэнх хүмүүс их яадаг вэ гэхээр зэрэг одоо жишээлх юм бол за ингээд нэг юм энергийн гацалтанд орсон байлаа. Ерөөсөө юу ч хийх хүсэлгүй болсон байлаа. Тэр нөгөө нэг зам чөлөөлдөг одоо шившлгийг хийлээ. За тэрний дараа хэсэгтээ нэг таны энергич айгүй гоё өсөөд ирнэ. Тэрийг амжуулаад тэр хугацаанд тэр энергич гоё болсон байгаа тэр хугацааг амжуулаад хийх юмнуудаа хийгээд тэгээд өөрийгөө ингээд дараа нь болохоор зэрэг яг буцаагаад ингээд гацаахгүй байх тал дээрээс ингээд өөрөө яг гардаж ажиллах хэрэгтэй байдаг байхгүй юу? Тийм байна. За нөгөө талаас болохоор зэрэг та хэд маань хүмүүсийг зөөлрүүлэх төрлийн ажлуудыг бас хийхэд айгүй ээлтэй байдаг гэж гарч ирж байна. Тэгэхээр түрүүн яагаад ч юм бэ надад за боссынхоо чихийг зөөлрүүлэх ч юм уу гэж орж ирээд байсан. Тэр нь болохоор зэрэг одоо жишээлх юм бол honey jar spell гэдээ байдаг. Ийм зүгийн балаар хийдэг spell байдаг байхгүй юу? Шившлэг байдаг. Тэгээ тэр шившлэг хийх юм бол та хэд маань бас бусад хүмүүсийн IEV-г жоохон зөөлрүүлэх те зарим нэг хүмүүс ингээд айгүй тийм таныг сэжиглээд байгаа ч юм уу тийм хүмүүсийг арай өөрийнхөө талд болгож ийм зөөлрүүлэх төрлийн шившлгүүд бас байдаг. Тиймэрхүү юмнуудыг бас хийх юм бол айгүй ээлтэй байна гэж харагдаж байна. Тэр тал дээр та бол айгүй цаанаасаа маш өндөр одоо чадвартай гэх юм уу да. Тэгээ энийгээ та зүр шившлэг хийхгүйгээр ч гэсэн мэдэрдэг байж магадгүй ингээд бусад хүмүүс ингээд айгүй ууртаа мууртаа байхад тэгээ та очивол жоохон ингээд ярилцаалгүй ингэсэн байхгүй тэгсэн байхгүй гэл нэг юм ингэнгууд тэр хүмүүс ингээд айгүй гой зөөлөрж ирдэг ч юм уу те. Тэрийг та бас өөрөө айгүй ажиглаж исэн байж магадгүй. За мөн дээрээс нь болохоор зэрэг та мэрэгэн төрлийн зүйлүүдийг хийхэд бас маш ээлтэй байж чадна. Ялангуяа одоо энэ тариа мэрэг те иймэрхүү юмнуудыг бол та суралцахад амжилттай суралцаж чадах төрлийн хүмүүс гэж харагдаж байна. Тэгвэл хоёрын сэлбээс надад юу харагдаад байна вэ гэхлээр зэрэг ингээд одоо юм харагдахгүй байх те айгүй хэрэгэлзээ мэргэлзээтэй байх тэр тал дээр та ингээд янз бүрийн арга хэмжээнүүдийг авахд бол айгүй ашигтай бөгөөд үр бүтээмжтэй байж чаддаг гэдгийг харахаар мэдээж хэрэг мэргийн одоо төрлөөд за тэгээд мэрэгчин болохоор зөвхөн тариа мэргээр одоо хязгаарлагдахгүй шүү дээ. Цайны мэрэг одоо янз бүрийн мэрэгүүд байгаа, чулууны мэрэг зэрэг гэл рүүний мэрэг гэл хар мянган юмнууд байгаа. Тэгэхээр тэдгээрээс аль нь өөртөө татагдаад байна тэрийгэ болов сонгоод ингээд хийхэд бол маш боломжтой гэж харагдаж байна манайхаа. За одоо болохоор зөвхөн дараагийнхаа асуулт руу оръё. За тэр нь юу вэ гэхээр та яавал энэ хүчээ unlock хийж чадах вэ? Unlock хийх буюу идэвхжүүлж чадах вэ гэдгийг харцгаая. За нэлээд хэд үзэрнүүд гарч ирсэн. За Knight of Pentacles гарч ирсэн байна. Star хүзэр буруу харж гарч ирсэн байна. За King of Pentacles зөв харж гарч ирсэн байна. Тэгснэ Knight of Wands буруу харж гарч ирсэн байна. За та яавал энэ өөрийнхөө шидийн хүчийг илүү сайн хүчрхэгжүүлэх вэ? Аль эсвэл unlock хийх вэ? Төгжийг нь мултлах вэ гэж асуухад болохоор зэрэг хоёр ширхэг за зоос хүзэр гарч ирсэнд ерөөсөө гайхах зүйл алга. За та хэд маань бол ерөөсөө байгальтайгаа аягүй сайн харьцах хэрэгтэй. Ер нь ургамлын шид мэдийг бас судалж үзвэл аягүй зүгээр шүү заяа. Арц гэдэг ургамал маань бол тийм шидийн хүчтэй байдгийн. За хуш бол тийм шидийн хүчтэй байдгийн. Базилик бол тийм төрлийн одоо хүчтэй байдгийн. Cinnamon тийм байдгийн ингээд тэрийг бол та интернетээс хангалттай сайхан өөрөө хайгаад олох боломжтой. Манай shulamart.com гэдэг вебсайтаар ороод зүгээр энэ чулуу болон ургамлуудын тайлбарыг уншиж болно. Тэрэн дээр ерөнхийдөө яг ямар шидийн хүчтэй байдаг вэ гэдгийг болов тайлбарлсан байдаг. Тэгэж бас болно. Тэгээд ер нь өөртөө сайн Google-ээс ингээ хайгаад ингээд үзэж болно. Зоос хүзрэнүүд маань болохоор ерөөсөө дэлхийг илэрхийлдэг байхгүй юу? Тэгэхээр ингээд ургамлын хүч хэмжээнээс надад энерги нь бол маш хүчтэй мэдрэгдэж байна. Тэр тал дээр та хэд маань өөртөө яг нэг юм барьцтайгаа суралцах хэрэгтэй гэж харагдаж байгаа байхгүй яг ном уншаад ч юм уу те аль эсвэл тийм юм дургу болоод подкаст энэ төр сонсох байдаг ч юм уу одоо интернетээр зөндөөлөх мэдээлэл байдаг болсон учраас те өөртөөхөө мэддэг хэл дээр нь энэ мэдээллүүдийг бол авч суралцах хэрэгтэй гэж гарч ирж байна. За тэгээ дээрэс нь болохоор зэрэг бас астрологийн тал дээр та хэд маань бас амжилт гаргаж магадгүй байгаа харагдаж байна. Star буюу энэ одоо орон судлаалтай астролог энэ зүйл дээр бас та хэд маань амжилттай байж чадна гэж гарч ирж байна. Тэгэхээр астрологийн талаар бас мэдлэгээ илүү сайжруулаарай.
За мөн дээрээс нь болохоор зэрэг Knight of Wands-аас надад юу харагдаж байна гэхээр тийм ялцчихгүй яг энэ одоо энергийн блок үүсчээд байгаа тий бүх зүйлс ингээ утгагүй болчиход байгаа. Энэ энерглүүд та хэд ер нь айгүй хурдан явж орчоод байдаг төрлийн хүмүүс байна. Нэг хэсэг ингээл амар дүрлцэлж чадчих байгаа л тэгээл нэг хэсэг болохоор зэрэг ингээд унтарсан гал шиг тий бүр ямар ч цоггүй ямар ч дүлгүй болоод ингээд айгүй тийм өөрийгөө burnout-нд оруулдаг нөө ажлаас халшрах хам шинж гэдэг шиг тэрнийхээ учрыг та хэд маань маш сайн олох хэрэгтэй байгаа харагдаж байна. Тэгээ яг ямар үед нь энерги зарцуулаад ямар үед нь өөрийгөө амраах хэрэгтэй юм бэ? Юугаар энерги цэнэглэгддэм бэ гэдэг тийм системтэй болох хэрэгтэй байгаа гэж гарч ирж шүү. За хамгийн гол одоо блок нь болохоор зэрэг тэр байгаад байна. За бас нэг блок нь юу вэ гэхээр зэрэг та хэд маань аюу хурдан нөгөө нэг юм сөрөг юм бодоод идэх төрлийн хүмүүс байж магадгүй. Тийм энэ Star Wars буруу харж гарч ирэхээр зэрэг итгэл найдваргүй байдлыг илэрхийлдэг байхгүй. Тэгэхээр ингээд итгэл найдваргүй болоод тий амьдрал гэдэг чинь ийм л утгартай тий одоо бараг л хурдан өгч юмсан ч юм уу тий ингээд хурдан энэ амьдрал дуусаасаа яасан ядаргаатай явж өгдөг юм бэ энэ гэж боддог ч юм уу. Тиймэрхүү бас бодлууд болон мэдрэмжүүд та хэдэд маш их төрдөг бололтой. Тэгээ энийгээ засахын тулд тий яавал арай илүү ингээд эерэг байх вэ те яавал илүү талархалтай байх вэ гэдэг тэрийг аягүй сайн судалж үзэх хэрэгтэй байгаа харагдаж байна те. Тэгэхээр өдөр тутамдаа ингээд үнэхээр яхавдаа амар клишэ буюу бүр ингээд үлэг болцсон ч гэсэндээ заяа нэгдүгээр группийнхэн бол өдөр тутамдаа юм талархлын тэмдэглэл энэ төр хөтэлдэг байвал та хэдэд бол маш их хэрэг болохоор харагдаж байна. Тэгэхгүй бол аягүй хурдан ингээд юмсыг аягүй сөргөөр харах гэдэг төрлийн хүмүүс байгаа байхгүй. Тэгээ тийм учраас яг яавал ингээд эерэг байх вэ те зөвхөн интернетээс ингээд мэдээ уншаал хороодлог дээр болж байгаа бүх муухай амийг төөж үзээд байхаасаа илүү те гадагшаа гараад хүмүүстэй уулзаад хүмүүсийн амьдралд юу болж гин яаж нээж гин гэдэг нэг юм эерэг хүмүүстэй бас нэг юм холбоо тогтоогоод инээж наагаад ингэхэн таад юм маань хувьд бол үнэхээр юм шиг байх нэ. Тэгээд эннээсээ гарахгүй байгаа тахаар зэрэг яг шидийнхээ хүчийг болон унтраагаад байдаг төрлийн хүмүүс байна гэж гарч ирж байна. Шидийн хүчиг бол нэгдүгээр группийнхний хувьд айгу юм хум бичиж тэмдэглэл хөтөлж бас айгу анлок хийдэг байгаа харагдаж шүү. За одоо дараагийн мессеж болох. За энэ хүчийг та юунд хэрэглэвэл хамгийн цохилтой вэ гэдгийг харцгаая. За хоёр хүзэр гарч ирсэн. We lovers буюу Ten of Cups. Wow, okay. Justice үзэг буруу гарч ирсэн. За хайр дурлал гэр бүлийн харилцаан дээр та хэд маань айгүй бас амжилт олох төрлийн хүмүүс байна. Тэгээ та бусдад ингээд гэр бүлийн зөвлөгөө өгдөг тим ажил хийх ч юм уу. Тэ аль эсвэл ингээд хайр дурлалын зөвлөгөө, харилцаануудын зөвлөгөө өгдөг ийм төрлийн хүн байвал танд бас айгүй ээлтэй байна гэж харагдаж байна. Аль эсвэл ингээд яаж гэр бүлийн аз жаргал тэ харилцаануудаас яаж аз жаргал авах вэ гэдгийг бусад хүмүүст заадаг тэ коучинг хийдэг ч юм уу. Аль эсвэл ийм одоо надад бас нөгөө нэг юу орж ирээд байна. Одоо интерьер дизайн тэ гэрийг ингээд айгүй гоё болгож өгөх ч юм. Аль эсвэл нэг юм хүүхэдтэй холбоотой гэхлээр зэрэг бас юм цэцэрлэг байгуулах ч юм уу. Мэдгүй нэг тиймэрхүү юмнууд ингээд нэг юм гэр бүл хайр дурлал, романстай холбоотой ийм зүйлсүүдийг хийвэл айгүй бас үр дүнтэй байж чаддаг. Та энэ дунд биш үү хайрын дом хийдэг хүмүүс айгүй байх шиг байна. Хийж үзэжсэн сонирхчихсан хүмүүс байгаа гэж магадгүй хайрын дом хийхтэй. Яг хайрын домыг хүмүүс айгүй буруу муруу гэж яриалаадаг л та. Тийм байж болно. Гэхдээ бас хайрын домыг өөр зүйл дээр ашиглаж болдог. Жишээлх юм бол өөрөө өөрийгөө хайрлах дом хийх ч юм уу те. Тэгэж юм айгүй зүгээр бас ашиглаж болдог. Заавал бусдыг манипуляц хийх гэдэг тахгүйгээр те. Тэгэж бол болно. Тийм нөгөө талаас аль эсвэл ингээд те хайрын харилцаан дээр нь сатаа болоод байгаа зүйлсүүдийг байхгүй болгох те. Нөгөө түрүүнийхээ зам чөлөөлөх тийм одоо шившлэг хийх ч юм уу тиймэрхүү юм хийж болно. За тариа мэргээрээ бас та хайрын уншлагын тариа мэргүүд хийх юм бол айгүй хүмүүс тусаалж чадхаар байгаа харагдаж байна. За нөгөө талаас болохоор зэрэг ер нь шудраг бус байдалтай тэмцэхэд та энэ одоо зүйлсээ хийх ёстой гэж харагдаж байна. Энэ шийдвүүдийг хийх ёстой. За жишээлх юм бол ялангуяа те түрүүн ягаад ч юм бэ надад тэр нөгөө зүгийн балны одоо шившлэг энэ төр санаанд орж ирээд байсан.
Тэр нь юу гэдэг вэ гэхээр зэрэгтэй ингээд нэг юм айгуу тийм сөрөг төрлийн энергитэй хүмүүсийг зөөлөх ч юм уу те тиймэрхүү бас төрлийн шившлэг энэ төр хийх юм бол та хэд маань амжилттай байж чадхаар төрлийн хүмүүс байгаа харагдаад байгаа байхгүй. За би бол ерөөсөө шившлэг заадаггүй байгаа. Тийм учраас надаас шившлэг битгий асуугаарай. Та хэд маань өөрсдөө тэрийг олж мэдэж ирж хайж сурулж ялчтай ингээд юм уншиж ийж энэ мэдлгүүдийг олж авах тусам илүү үн цэнтэй байдаг юм шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр одоо зүгийн балны энергийн хүч нь юу байдаг вэ мэдэг вэ гэд уншаад үзээрэй тий. Тэрнээс биш ингээд бэлэн юм битгий авах гэж чичрээрэй гэж бас зөвлөмөр байна. Өөрсдөө ингээ айгуу гоё юу хийх хэрэгтэй, судалгаа хийх хэрэгтэй. За тийм байна манайхан. За бас нэг орж ирж байгаа мессеж нь болохоор зэрэг та хэд маань хүмүүст болон өөртөө шийдвэр гаргахад нь одоо туслах тиймэрхүү юм бас хийвэл айгу зүгээр байгаа харагдаж байна. Тиймэрхүү төрлийн одоо шившлэг мэрэг зан үйл хийвэл бас айгу зүгээр байдгаа гэж гарч ирж байна. За ингээд ерөнхийдөө бол нээлттэй уншлага маань бол өсөж байна. Та хэд маань таалагдсан байх, таарсан байх гэж найдаж байна. Хэрвээ тийм бол мэдээж хэрэг лайк, subscribe, тэгээ комент үлдээж өгөөрэй. За одоо би болохоор зэрэг нэмэлт хэсэг рүүгээ орох болно. За нэмэлт хэсгээрээ юу асуух вэ гэхлээр зэрэг за таны энэ одоо шидийн хүчтэй энэ энерги чинь болохоор зэрэг хаанаас ирсэн энерги вэ? Та яагаад ийм өвдлөө вэ гэдгийг асууж өгнө. За хоёрдугаар болохоор зэрэг яг одооноос шууд авч болох алхмууд юу вэ? Яавал энэ энерги хүчийг, шидийнхээ хүчийг илүү сайжруулах вэ гэдэг дээр нь сахиусуудаас нь зөвлөгөө авна. За тэгээ энэ хүчийг ашиглахад тусалж байгаа одоо тусалдаг сахиус бурхад юу байна вэ гэдгийг харж өгнө. За тэгээ хамгийн сүүлд нь болохоор яг таны энэ хүчийг ашиглаад туслах сахиус бурхтаас нэмэлт зөвлөгөөнүүдийг авч өгөх болно. За хэрвээ та нэмэлт хэсгийг авахыг худалдаж авах гэсэн бол pinned comment буюу хамгийн ихний комент дөрвөлдөөсөн холбоосоор ороод зааврын дагуу худалдан авалтаа хийгээд нэмэлт хэсгээ шууд хүлээн авч үзэх боломжтой байдаг шүү. За ингээд та бүхэндээ бүгдэнд амжилт хүсье. Хэдүүлээ дараагийнхаа бичлэгээр уулзъя. Бүгдээрээ баяртай. За 2 дугаар группийн маань урьдчилгатай төвтэй марил. За та дэхээ шидийн хүчийн талаарх мэдээлэл авч өгөхөд болсон байна. Бэлэн болсон байна. За эхлээд хэдүүлээ энергийн шалгалтыг харцгаая. За power хүчийг буруу харж гарч ирсэн байна. Financial material changes зөв харж гарч ирсэн байна. За тэгэнгуутаа Memories of Love. Тэгэхээр энэчнээс надад юу харагдаж байна вэ гэхлээр зэрэг за ер нь бол 2 дугаар группийн маань сүүлийн үед өөрийгөө айгу хүчгүйгээр мэдрээд байгаа гэж гарч ирж байна. Ингээд айгу нэлцэмхай, эмзэг ингээд юмд айгу амархан өртөөд байгаа. Магадгүй ингээд гар мар амархан эсэгсэн ч юм уу эсвэл айгу их бүдэрч унсан ч юм уу нэг тийм азгүйдэл ихтэй байгаа гэж өөрийгөө үзээд байгаа. Ийм хүмүүс байгаа бол яг зөв группээ сонгосон байна гэж үзэх нь байна. За Арслангийн ордныхон бас зөв группээ сонгосон байна. Саяхан иш тийшээ нүүсэн байрсан аль эсвэл айгүй их тийм шинэ юм худалдаж авсан тийм хүмүүс байгаа бол бас зөв группээ сонгосон байна. Ажлаа салсан хүмүүс байгаа бол бас зөв группээ сонгосон байна. Ямар ч байсан нэг тийм шинхэн одоо орчинд тасгаад хичээгээд байгаа тим энерги бол энэчнээс ажиглагдаж байна. Тэрнээсээ холбоотойгоор бас өөрийгөө жоохон хүчгүй сулбуур байгаагаар мэдрээд байгаа бололтой. Тийм бүх юм ингээд айгу өөрчлөгдсөн. Бүх юм айгу шин байгаад байгаа учраас тэрнээсээ ингээд жоохон стресстэй байгаа. Тэгээ яг ухамсартай ч ухамсаргүйч бай ямар нэгэн байдлаар ингээд шин зүйлд тасгаж айгу их оролдож байгаа нь бол энэчнээс ажиглагдаж байна. Тийм тэгээд хуучныхаа амиг айгу их дурсаж байгаа хүмүүс бас зөв группээ сонгосон байна гэсэн. Сүүлийн үед юу нэгээд одоо өнгөрсөнтэйгээ холбоотойгоор хин нэг аяг санагалзаад байгаа. Эсвэл өнгөрсөнтэйгээ холбоотой ямар нэгэн дуу муу аяг сонссон ч юм уу нэг тийм ностальжик мэдрэмж аяг авсан хүмүүс байгаа бол бас зөв группээ сонгосон байна. Тэгээ ерөнтэй хуучин амьдралаа аяг их жоохон санагалзаад байгаа ингээд буцаад одоо тэр нөгөө нэг хуучин зүйл рүүгээ явахыг аяг хүсээд байгаа. Яагаад гэвэл энэ шинэ зүйл нь бол жоохон тухгүй байгаа даатай бас аяг холбоотой гэж гарч ирж байна. За гол цөм энерги нь бол тэр за хажуугаар нь болохоор зэрэг бас жижиг юунууд мэдээллүүд юу вэ гэхээр зэрэг хэрвээ саяхан шинэ бүгж авсан бол эсвэл ямар нэгэн бүгжтэй холбоотой ямар нэгэн зүйл болсон бол бас зөв группээ сонгосон байна. Саяхан яг ийм нөгөө нэг ийм хөвдөглаа гэж энийг нэрлэдэг ч гэсэн хөвдөглаа асаасан, хөвдөглаа авсан хүмүүс байгаа бол бас зөв группээ сонгосон байна. Тийм энэ зургтай холбоотойгоор саяхан сауны газар саун гэдэг шүү дээ. Саунд орсон хүмүүс байгаа бол бас зөв группээ сонгосон байна. За эдгээр бол яхаар зүгээр рандом жижиг
мэдээлэлүүд байгаа. Гэхдээ гол цөм энерги нь болохоор зэрэг саяхан одоо амьдралд нэлээд том өөрчлөлт ороод өөрийгөө аяга хүчгүйгээр мэдрээд хуучин зүйл рүүгээ буцаж очимоор санагдаад байгаа ийм энергитэй хүмүүс бол ялцчгүй яг зөв группээс сонгосон байна гэж үзэх нэ. За энэ бол энергийн шалгалтын хэсэг байлаа. За одоо болохоор зэрэг хитүүлээ. Ерөнхийдөө гол энерги рүүгээ орцгой, гол энергийг харцгаая. Та ямар төрлийн шидийн хүчтэй вэ гэдэг дээр grief буюу уй гашуу гэдэг хөзөр гарч ирсэн байгаа аахгүй юу? За энэчнээс надад болохоор хэд хэдэн одоо энергиуд орж ирж байна. За ер нь бол 2 дугаар группийнхэн өөрсдөө мэддэгч бай, мэддэггүйч бай, дуртайч бай, дургуйч бай, нас нөхчсөн одоо хүмүүстэй харилцахтаа айгу сайн төрлийн хүмүүс байна. Тэгэхээр энэ дунд бас ингээд нас нөхчсөн хин нэгээ те одоо хайртай хүмүүсээ айгу их зүүдэлж мөдөлдөг. Тийм болвол яг ингээд одоо нөгөө ертөнцтэй шууд холбоо тогтоож чаддаг төрлийн хүмүүс байна. Энэ дунд сүнс харж исэн ч юм уу бүр медиум тийм хүмүүс бас байгааж магадгүй. Яг бүгдээрээ биш ч гэсэндээ тийм байж магадгүй гэж бодлол гарч ирж байна. За нөгөө талаас болохоор зэрэг 2 дугаар группийнхэн болвол одоо сүдрийн ажлын талбар дээр, ангаалтын талбар дээр бол маш амжилттай одоо шидийн одоо хүчтэй тийм хүмүүс байна. Тэгэхээр 2 дугаар группийнхэн маань бол бусдын болон өөрийнхөө уй гашууг трансмутейт хийх те трансмутац хийх трансформ хийх хувьсгах бол маш юм чадварлаг одоо хүчтэй хүмүүс байна. Тэгэхээр энэ 2 дугаар группийнхэн маань бас өөрсдөө тэр одоо шинж чанараа анхаарад, анзаараад тэ сэтгэл судлаач болох юмсан, коучинг хийх юмсан энэ гэж хүсэж исэн хүмүүс байгааж магадгүй. Тэгээ өөрсдөө бас ер нь ангаалтын тал дээр өөрсдөө бас нэлээд одоо сонирхож байгаа тэр тийшээгээ бас нэлээд ажиллахаар хичээж байгаа те энэ уй гашуу энэ төргээд ийм хүнд одоо сэтгэл хөдлөлүүдийг яаж одоо илүү тэр энергийг ашиглаад энэ маань өөрөө айгүй хүчтэй энерги гэдэг. Тэгээ тэр хүчийг нь ашиглаад илүү эерэг зүйл болгох уу, яавал өөрийгөө энэ одоо хэцүү асуудлуудаас гэтлгэж гарах уу гэдэг дээр маш их анхаардаг. Эсвэл сүүлийн үед яг энэ зүйл дээр маш их анхаарал нь татагдаад байгаа юм хүмүүс бол яг 2 дугаар группийнхэн байна гэж гарч ирж байна. За дараагийн oracle хүчрээ авъя. Lotus гарч ирсэн байна. Purity буюу цэвэр цэмцгэр байдал те. За тэгээд resilience буюу төвчээр. За тэнгуүтэ revival буюу шинээр бий болох. Тийм. Тэгэхээр энэ 2 дугаар группийнхэн болвол цэвэрлэгээний талын одоо зан үйлүүдтэй маш мундаг байхны. Таад маань одоо арц марц угуулах ч юм уу те ямар нэгэн за бүр одоо нэлээд юм одоо хүнд төрлийн зан үйлүүдийг бас хийх чадвартай байж магадгүй. Жишээлбэл сүнс хөөх ч юм уу тийм ингээд ер нь ингээд өөрийнхөө болон бусдын энергид ингээд халдаад байгаа зүйлсүүдээс хамгаалах, тэдгэрийг цэвэрлэхэд бол маш чадварлаг хүмүүс байна. Ер нь бол шидийн хүч нэлээд өндөртэй хүмүүс байна гэж гарч ирж байна. Тэр тусмаа яг ямар нэгэн өөртөө хэрэггүй болцсон, бусдад хэрэггүй болцсон зүйлсүүдийг элдэн хөөх, зайлуулах ийм зүйлсийг бол хийхдээ маш гайхалтай хүмүүс байна. За ингэснээр болохоор зөв өөртөө болон бусдад ийм гой шинжлэгдсэн энерги, цэвэр цэмцгэр энергийг бол өгдөг ийм үн цэнтэй ажлыг хийх ийм хүмүүс бол 2 дугаар группыг сонгосон байна гэж гарч ирж байна. Маш гайхалтай. За дараагийн oracle хүчрээ татаж харъя. Aniel гарч ирсэн байна. За meditation is important today. За peace of mind тийм. Тэгэхээр 2 дугаар группийнхэн маань бас бяцлаглалын талбар дээр бол маш чадварлаг хүмүүс байна. Угаасаа цаанаас айгүй хурдан бяцлаглалын төлөвлөгт орж чаддаг төрлийн хүмүүс байна. Тэгэхээр одоо юу гэдэг ямар нэгэн одоо хөтчтэй бяцлал сонсоогоол эсвэл ямар нэгэн ай сонсох тэр байтугай зүгээр зураг зурах ямар нэгэн зүйлийг бичих хөдөлгөөн хийх энэ үед бол маш хурдан юм бяцлаглалын төлөвт бол орж чаддаг төрлийн хүмүүс байна. Тэгэхээр энергийн хувьд бол нэлээд дээшээгээ ялангуяа мэлмиг болон титэм хүрд рүүгээ хөгжил сайтай хүмүүс 2 дугаар группыг сонгосон байна гэж гарч ирж байна. За мөн дээрээс нь та хэд маань бол ер нь нэг юм сахиусан тэнгэрийн энергитэй бас айгүй сайн холбогдож чаддаг. Гэхдээ энэчнээс надад бас яг нэг юм айгүй тийм сонирхолтой энерги мэдрэгдэж байна л да. Нэг талаасаа гэдэг титэм хүрд дээрээ маш юм дээшээгээ сорогдож одоо энергийг мэдэрч чаддаг. Тэгсэн хүртэл доошоогоо бас яг тэр чинээгээрээ илүү гүнзгий орж чаддаг ийм төрлийн хүмүүс байна гэж харагдаж байна. Тийм. За энэчнээс бас надад харж байхад Pisces буюу загсны ордынхан бас энэ группыг сонгосон байж магадгүй. Тийм. За тэгээд хумхын ордынхан бас байж магадгүй гэж гарч ирж байна. Энэ энергиуд бол зүгээр надад мэдрэгдэж байгаа учраас хэллээ.
Тийм тэгэхээр хоёрдугаар группийн маань бол ерөөсөө яг дээшээ мэлми болон титэм хурд бол нэлээд одоо хөгжил өндөртэй шүн унтаж мунтахаараа зэрэг айгу утга учир бүхий зүүднүүдийг зүүдэлдэг өөрөө ихгүй мэдлгүйгээр ингээд астрал аялал маялал шиг юм хийжсэн тэ сэрүүн зүүдмө зүүдэлжсэн ийм хүмүүс бас байгааж магадгүй харагдаж байна. За хэр явцтай байгаа хэр идэвхжэлттэй байгааг харъя. Яг энтлийнхаа зүйлийг хэр сайн мэдэрч чадж байгаа вэ гэж гарч ирэхэд гэж асуухад болохоор энэ хүзэр гарч ирсэн байна. За Gemini эхний орд гарч ирсэн дээрээс гахах юм алга. Эхний орд маань болохоор зэрэг мөн л ялгаагүй агаар энергитэй дээшээгээ энэ хоолой хурд болон мэлми хурд идэвхтэй хүмүүс байдаг. За тэгтээ New Moon буюу шин сар гарч ирсэн байна. За шин сар гарч ирсэн гэхлээр шүү дээ те. Шин сар болохоор зэрэг альва зүйлс яг юм нуугдмал байгаа, дөнгөж цааш нэрхэлж байгаа, ямар нэгэн гэрэл ерөөсөө ороогүй харанхуй байгаа үеийг илэрхийлдэг байхгүй юу. Тэгэхээр хоёрдугаар группийн маань өөрсдийнхөө энэ чадварыг олвол яг одоогоор 100% потенциалт нь хүртэл ерөөсөө ашиглаж сураагүй байгаа гэж гарч ирж байна. Тэгээ магадгүй өмнө нь бас айгүй тийм мундаг энийг хийдэг байж агаад сүүлийн үед бол ер нь жоохон хийж чадхаа болцоод байгаа байж магадгүй. Энийг болохоор би энэ доошоо харсан гэдгээс нь бол харж байна. Нэг хэсэг бол айгүй сайн хийж чаддаг тийм айгүй сайн бясалгалаа хийж байгаа. Тэгээ одоо бүр болцсон байгаа бас энерги хэмжээнээс харагдаж байна. Тэгэхээр хоёрдугаар группийн бол ер нь энергийн хүчээр маш олон зүйлийг ингэж өөрчилж чаддаг төрлийн хүмүүс байна. Тэгэхээр нэгдүгээр группийн жишээлх юм бол яг нэг юм шившлэг хийхдээ яг гараараа байрч тэ нүдэрээ харж юм янз бүрийн зан үйлүүдийг хийдэг төрлийн хүмүүс байсан бол хоёрдугаар группийн болохоор зэрэг яг өөрийнхөө төсөөлөн бодох чадвар, сэтгэл хөдлөл тэ юм хийсвэр зүйлсүүдээр эдгээр ажлуудыг хийж чаддаг төрлийн хүмүүс байна гэж гарч ирж байна. Тэгээд ерөнхийдөө бол яг бясалгалын аргаар, төсөөллийн аргаар маш олон зүйлсүүдийг бол хийж чаддаг. Одоо манифест энтер хийх гэж байгаа тий хүслээ шивнэж байгаа хүмүүс бол та хэд маань хоёрдугаар группийн бол нэг учир зүггүй ингээл янз бүрийн лаврын авч чатаагаал ч юм уу тий ингээл амар олон дахин ингээл давтаж нөгөө юмаа ингээл бичээл хүслээ ингээл бичээл скриптинг хийгээл ингээд даах нэг амар шаардлагагүйгээр ерөөсөө л яг өөрийгөө тэр бясалгалын төлөв рүү оруулж байгаа төсөөлөн бодож чадсанараа одоо энэ хийсвэр ертөнцийг бол өөрийнхөө бодит ертөнц рүү буулгаж чаддаг төрлийн ийм хүмүүс байна гэж харагдаж байна. Тийм учраас та хэд маань хувьд өдөр тутамдаа ер нь энерги аягүй цэвэрхэн байлгах, бясалгал сайн хийдэг байх бол маш чухал байдгаа. За энэчнээс надад communication буюу харилцаа холбоо гэдэг дээрээс надад бас юу харагдаж ирэхээр та хэд маань ингээд хүмүүсийн тэр болгон харьцаатай байдаггүй одоо энергийн битүүдтэй магадгүй заримын хувьд сүнстэй, заримын хувьд хөгсөдтэй, заримын хувьд болохоор зэрэг хүний ийм нэг юм жоохон сүдэрлэг талууд байдаг шүү дээ. Тэр талуудтай нэм харилцаж чаддаг төрлийн хүмүүс байна. Тэрийг зарим хүмүүс бол айгаад хийдэггүй, оролцдоггүй, дургу байдаг тий. Хоёрдугаар группийн маань болохоор зэрэг айдагч байсан бай, дургу байдаг байсан ч өөрөө ирэхгүй ингээд янз бүрийн битүүдтэй бол харилцаж, шууд ярилцаж чаддаг төрлийнх байна гэж гарч ирж байна. Энийгээ та хэд маань өөртөө яг 100% ойлгож мэддэггүй байж магадгүй зарим нь бол мэдсэн явж байгаа. Гэхдээ сүүлийн үед бол энэ чадвар нь бол жоохон алдагдсан байгаа гэж харагдаж байна. Яагаад вэ гэхээр зэрэг та хэд нөгөө нэг том өөрчлөлт энтерт орцсон явж байгаа. Тэгээ тийм учраас ерөнхийдөө ингээд нэг юм бүх зүйл нэг юм жоохон тогтворгүй, барьцгүй болчиход байгаа учраас тэрнээс улбатаагаар өөрийнхөө чадварыг бол төр хугацаанд жоохон алдсан байгаа. Заримынх нь болохоор зэрэг ерөөсөө энэ талыгаа огт мэдэхгүй байгаа гэдэг ингээ хоёр хуваагдчихжин гэсэн үг. Олон хүн үзэж байгаа учраас аль нь тань таарж ийн тэрүүгээр нь хүлээгээд авах болно шүү. За одоо хэдүүлээ болохоор зэрэг тарих үзрүүдээ нээж харцгаая. За та ямар төрлийн одоо энергийн хүчтэй би шидийн хүчтэй вэ гэж асуухад за 7-гийн аяг 3 орж гарч ирсэн байна. Mob зөв харж гарч ирсэн байна. За тэгээд Wheel of Fortune зөв харж гарч ирсэн байна. За та хэд маань вэ штэ те нэгдүгээрт мэргийн талбар дээр бас айгүй чадвартай гэж гарч ирж байна. Мэрэг хийх. Тэгэхээр хэрвээ та энэ дунд тарих үзүрт жишээлбэл суралцахад айгүй сонирхолтой санагдаад эхлүүлээгүй хүмүүс байгаа бол эхлүүлэхэд зөв гэж гарч ирж байна. Яг л та хэд маань өөрсдийнхөө сүнслэг багтаа маш сайн холбогдож чаддаг төрлийн хүмүүс байна. Тэрийгээ та өөрөө мэддэггүй байж магадгүй. Ийм гоё шин санаа ороод ирлээ дээ гэд бодоод яваад идэг. Гэтэл яг үнэндээ тэр нь болохоор зэрэг одоо таны дотроос гарч байгаа гэхээсээ илүү таны
одоо сахиусууд те магадгүй бурхан ертөнцийн танд явуулж өгсөн мессежийг та хүлээж авсан байдаг тохиолдол маш олон байдгаа гэж гарч ирж байна. За тэгээд мөн дээрээс нь та хэд маань болохоор зэрэг ийм олон хүмүүс дундаас нэлээд ийм сонтоорч гарч ирдэг төрлийн хүмүүс байна. За энэ дунд магадгүй жоохон аутизмтай ч юм уу тиймэрхүү хүмүүс бас байж магадгүй. Ямар нэгэн байдлаар ингээд neurodivergent буюу тархины бүтцэн бусдаас жоохон өөр те ингээд арай өөрөөр толгойн ажилтдаг ийм төрлийн хүмүүс байж магадгүй. Тийм учраас хүмүүс таныг бас ингээд жоохон гадуурхах, шоглох одоо тиймэрхүү юм бас амьдралд нь өмнө нь айгүй их болдог байсан байж магадгүй байгаа харагдаж байна. Бага насандаа одоо бага анги мангад байхдаа ч юм уу бас бусдад ингээд дээрлэх үйлчилсэн ч юм уу тиймэрхүү ийм зүйлсүүд айгүй их тохиолддог байсан байж магадгүй. Тэгээ энэ нь болохоор зэрэг таны ерөөсөө л нэг ийм бусдаас жоохон онцгойрч байгаа байдалтай холбоотой байсан гэж гарч ирж байна. Тэгээд яг нэг юм олон хүмүүс нийлчээд ингээд одоо нэг ямар нэгэн зүйлийн төлөө ингээ явахаараа зэрэг яаж туйлширч болдог вэ гэдэг та бүр яг бага насндаа айгүй их харж исэн тий ингээд ерөөсөө одоо хил ам гараад юу гэдгийг таныг ингээд таны талаар амар шал худлаад суурхал тарж исэн ч юм уу тэгээд тэрийг ингээ харчаад та айгүй их айж исэн гэж бас гарч ирээд байна. Тэгээ энэ нь болохоор зэрэг одоо ямар шалтгаанаар энийг тань сахиусууд нь хэлээд байгаа гэхээр зэрэг та сониндоо, та гаждаа ч юм уу, та бусдаас мяада ерөөсөө биш. Энэ бол зүгээр таны одоо онцлогуудын нэг байсан юм аа тий. Онцлогийн чинь нэг юм аа. Та угаасаа бусдаас өөр хүн, угаасаа бусдаас бусад одоо хүмүүстэй харьцуулахад бол яалтчгүй угаасаа онцгой хүн муу юм аа. Тэгээ энэ бол таны авяас бэлгэж нэг хэсэг муу юм аа. Тийм учраас энийгээ битгий ингэж амир те би ингээ гологдмолч гэдэг юм уу би хүмүүс намайг ингээ ойлгодгүй энэ төр гэж хүлээж авах гэхээсээ илүү яаж энийгээ өөрийнхөө талд ашиглах вэ гэдгээ маш сайн бодож одоо тэр талаас нь хүлээж авах хэрэгтэй гэж гарч ирж байна. За тэгээд мөн дээрээс нь таны шидийн хүчүүд болохоор зэрэг бусдыг харж чаддаггүй боломжуудыг хардаг. Ер нь бол яг тийм байгаа даахгүй. Ингээ бусад хүмүүс болохоор зэрэг одоо нэг ийм хэсгээр л хардаг. Одоо энэ нэг хөзөр шиг хэсгээр л хардаг гэж бодъё заяа. Бусад хүмүүс бол яг нүдэ нэгэд харахаар зэрэг энэ хэсгэл энэ хөзөр л харагддаг. А таны хувьд болохоор зэрэг дээр нь дахиад нэг хөзөр, хажуу талд нь дахиад нэг хөзөр, доор нь дахиад нэг хөзөр гэдэг ингээд тойрон хүрээлсэн өөр хөзрүүд байгаа. Тэрийг нь та бас харж чаддаг. Тийм гэж харагдаад тахын надаа. Тэгэхээр мэдгүй энд надад сүнс хардаг хүмүүс энэ хоёрдугаар группыг сонгосон юм шиг харагдаад байна. Гэхдээ тэр нь бүгдээрээ гэсэн үг биш шүү. За бүгдээрээ гэсэн үг биш. Угаасаа сүнс хардаг хүмүүс бол өөртөө тийм мэдчихэл байгаа. Гэхдээ бүгдээрээ биш. Гэхдээ ер нь бол та шууд утгаараа сүнс хардаг хүн биш байлаач гэсэндээ ер нь бол ингээд бусдын хардаггүй зүйлсийг та олоод харцдаг байгаа байхгүй юу? Ерөөсө бусдын олж хардаггүй зүйлсүүдийг, бусдын олж хардаггүй зүй тогтол, бусдын олж хардаггүй ийм энергиудыг ингээд харцдаг тий. Одоо жишээлх юм бол заяа. Та хэд маань нэг иймэрхүү зүйлс амирх тохиолддог байсан байж магадгүй. Ингээд хин нэгэн хүн ингээ амар хүндэтгэлтэй. Одоо жишээлбэл за зүгээр нэг ангиар ярил та 10 жилд ингээ танаа ингээд нэг ийм бусдын амар хүндэтгэлийг хүлээсэн нэг хүүхэд байлаа гэж бодъё. Тэгэл хүн болгон тэр хүүхдэд амар дуртай, багш нар хүртэл дуртай, суралцагчид ч гэсэндээ бүгдээрээ амар дуртай, ангийнхан ч бүгдээрээ дуртай, нөгөө ангийнхан хүртэл дуртай тий. Бүгдээрээ ингээд тэр хүнд амар дуртай. А та болохоор зэрэг тэр хүнийг харахаар зэрэг нэг юм ингээ болохгүй байгаа гэдгийг бусад бүх хүмүүсээс төрүүлээд анзаарсан байсан. Тэгээд тэгсэн чинь явж байгаа нэлээд хэдэн жилийн дараа сургуулаа төгсгийн алдаад тэр хүний ингээд хамаг доторх тэр бусдаас нууж ирсэн юмнууд нь ингээд гарч ирээ. Тэгээд тэр үед та ёо би ингээд энийг угаасаа анханасаа мэдчихсэн. Тэгээд хинч миний ингээд энэ олж харж байгаа юмыг олж хараагүй гэж боддог нэг ийм төрлийн хүн байна. Тэгээ энэ бол таны одоо ийм айгүй тийм нарийн нюанс, нарийн ийм энергиудыг ингээд мэдэрч чаддагтай холбоотой гэж гарч ирж байна. Тэгээд тийм ч учраас танд энэ шидийн хүч заягдсан байгаа байхгүй юу? Одоо ингээд сөрөг зүйлсүүдээс хамгаалах, цэвэрлэх тиймэрхүү юмнуудыг ингээд хийх нь бол нэгэсэндээ таны одоо баг үүрэг шахуу болцсон зүйлээ гэж болоо сахиусууд нь хэлж байна. Тийм. Тэгээд тийм учраас та энэ зүйлсүүдийг олж хараад байдаг. Тийм учраас та бас бусдыг ингээд гайд хийж замчлалж хөтөчлөх юм боломжтой төрлийн хүн байна гэж гарч ирж байна. Ер нь бол нэлээд юм
guru vibe-тай нэлээд одоо онцгой team энерги бол энэ 2 дугаар групп ихнээс айгу харагдаад байна. Тийм. За энэ бол ерөөсөө таны одоо шидийн хүч юм аа. Та бусдыг харж чаддаггүй харж чаддаг. Та хэрэггүй басан зүйлсүүдийг зайлуулж чаддаг. Тийм. Тийм байна шүү. За. Окей. Гайхалтай. За одоо болохоор хэдүүлээ дараагийнхаа асуулт руу ороо. За тэр нь юу вэ гэхээр зэрэг за яавал энэ хүчээ unlock хийх вэ, идэвхжүүлэх вэ гэдэг асууж байгаа. Эхний хүзэр Emperor. За хоёр дахь хүзэр Page of Cups бурууж гарч ирсэн. 3 дахь хүзэр болохоор зэрэг 4-ийн зоос бурууж гарч ирсэн байна. За 4-ийн тоо ер нь нэлээд их гарч ирээд байна. 4 Emperor хүзэр маань өөрөө 4-ийн тоотой. Энэ Lotus хүзэр 4-ийн тоотой байсан. Тэгээ 4-ийн зоос гарч ирж байна. Тэгэхээр 4-ийн тоо таадын маань хувьд ямар нэгэн байдлаар чухал байж магадгүй мэлхийн ордныхан бас энэ дунд байгаа гэж магадгүй харагдаж байна. За тэгээ ер нь бол ингээд 4-ийн тоо таадад айгүй ойрхон үзэгдэт хам бол таны хүч идэвхжиж гэнэ гэж ойлгох хэрэгтэй. Таны хүчийг идэвхжүүлдэг сахиусууд нь ертөнцийн ч юм уу, бурхны ч юм уу. Тэгээд тэдгээр биетүүд нь бол тантай айгүй ойрхон байна гэж хүлээж авч үзэх хэрэгтэй. За энэ хүчээ та ерөнхийдөө өөрийнхөө энэ энергийн шидийн хүчийг идэвхжүүлэхийн тулд та бусдыг ерөөсөө даах хэрэггүй гэж гарч ирж байна. Нэгдүгээр та заавал ингээл те одоо хин нэг нь танд хийсэн одоо нийгмээс танд тавьсан шаардлагыг та ерөөсөө биелүүлэх албагүй. Та яг өөрийнхөө замаар явах ёстой. Та trailblazer байх ёстой. Trailblazer буюу юм шин зам гаргагч байх ёстой. Манлайлагч байх ёстой гэж байна. Та манлайлагч байхаас ерөөсөө айх хэрэггүй. За энэ дундаас бол энэ чэнэс надад юу ажиглагдаад байна? Энэ Page of Cups буруу харж гарч ирсэн, 4-ээс буруу харж гарч ирсэн гэдгээс харахад 2 дугаар группийнхөө өөрсдөө маш их голдог төрлийн хүмүүс байна. Юу манлайлах ур чадвар, би тийм манлайлал, занлайлал гэдэг юмд вообще дургу чаддаггүй. Надад тийм одоо ур чадвар байхгүй гэж боддог. Гэтэл таны өөрийн чинь сүнслэг чадвар, таны өөрийн чинь шидийн хүч таныг одоо манлайлагч байхаас өөр аргагүй байдалд хүрэгдэе гэж гарч ирж байна. Ягаад гэвэл таны энэ явж байгаа замаар бусад хүмүүс хараахан явж эхлэегүй байгаа. Таны энэ гаргаж байгаа жим болвол шин жим юм аа. Тэгээ шин зам юм аа. Тэгээ тийм учраас та хин нэг бусдыг дааж, бусдын жимийг, бусдын замыг даах ерөөсөө шаардлагагүй гэж гарч ирж байна. Тэгээ та болохоор зэрэг өөрийгөө би ингэж чаддгүй юм дөө. За би зүгээр л ингэж энүүхэн эндээ ингэж байж те нэг юм жоохон арын албанд тэгэл бусдын анхаарлыг нэгэх өөртөө татахгүй ингэж байж ялангуяа таад маань нэг түрүү моб гэд хүзэр гарч ирсэн тийм ээ ингэж олон хүмүүс нэгдээд ингэж нэг хүн нэг чичлэхээрээ ямар амьд байдаг вэ гэдгийг бас одоо мэдсэн учраас тэрнээс үүдсэн айдас майдастай холбоотойгоор ер нь л ингэж аль болох өөрийгөө жижигхэн болгоод, аль болох өөрийгөө харагдахгүй болгоод, жижигрүүлээд ингэж байхыг яг одоогоор сонгоод байгаа гэж гарч ирж байна. Тэгэд энээс ингээд гараад те бусдыг байлдан дагуулад хэдүүлээ ийшээ авъя, энэ замаар явах юм бол яг зөв зам юм байна энэ гэж хэлэх те. Тэр одоо эрд зориг, тэр зүйлсүүдийг бол зайлшгүй гартаа авч хийх хэрэгтэй байгаа гэж гарч ирж байна. Тийм. Тэгээ та өөрийгөө олвол байгаагаасаа дандаа доогоор үнэлдэг хүн. Энийгээ болох хэрэгтэй байна гэж сахиусууд нь сануулж байна. Тэгээд ах тусам л ингээд өөрийгөө басамжлаа доош нь хийгээ жижигрүүлээд байдаг. Тэгээд та жишээлх юм бол одоо сүнс харсан бол тэрийгээ за зүгээр л хийм харчлаа. Тэр хувцөлгөө тавьсан байсныг тэгээд буруу харчиж зүгээр л нүдий болон л нэг юм харагдсан шүү дээ. энэ тэргээ дандаа тэгдэг тий. За альсвал ингээд та хин нэгэн хүнийг хараад энэ хүнийг л арай өөр байна да. Бусдын хэлээд байгаа шиг биш байна да гэж бодсон ч гэсэндээ яадаг вэ гэхэлэр зэрэг би буруу бодоод байгаа юм билгүү дээ. Би л буруу бодсон байх та. Тийм биш байлгүй дээ гэж дандаа ингэж өөрийгөө өгөөсөгдөг. Нэгсэндээ өөрийгөө маш их газлайт хийдэг байдал харагдаж байна. Тэгээ тийм учраас та ингээд одоо хүртэл өөрийнхөө потенциалыг ерөөсөө ашиглаж чадаагүй. Та 4 ширхэг зоос биш та 10 ширхэг зоосыг хүртэх хэрэгтэй хүмүүртлээ өөрийгөө энэ 4-ийн зоосон дотор ингээд барьсан. Тэндээсээ ерөөсөө гарч чадахгүй байгаа харагдаж байна. Тэгээд таны инээсээ болоод таны ингээд булчинчаа амар зангирдаг болсон байна. Ингээд хөзөө нуруу чинь байнга одоо амар ингээд чилж өвддөг. Тэгээд нуруу муруу амар их өвддөг. Тэгээ ялангуяа энэ чинь нас явах тусам та өөрийнхөө энэ байдлыг
зогсоохгүй болвол улам дамжирхаар харагдаж байна. Одоохондоо хэрвээ та залуу хүн болвол те дөнгөж нэг 10 эдтэй 20 эдтэй хүн болвол энэ нөх анзаарахгүй яг нэг 30 мөч гараал ингээд ирэхээр зэрэг яг энэ байдал чинь бүр ингээд тэсгийн аргагүй болж ирнэ. Тэсгийн аргагүй нуруу муруу өвддөг болоод ирэх магадлалтай байгаа. Өөрийгөө маш их барьж байгаа байдлын чинээс бол харагдаж байна. Тэгээ уул нь бол та ингээд page of cups байх хэрэгтэй байхгүй юу? Тэ зөв харцсан ингээд өөрийгөө харинж би ингээд амар мундаг те би ингээд айгу сайн явж чадна тий би бол манлайлагч энэ тэргээ өөрийгөө харинч бүр дүгийлгэж бодох ёстой байтал өөрийгөө дандаа ингээд доош нь хийдэг энэ байдал нь бол ажиглагдаад байна гэж орж ирж байна. За энэ дөрвийн page of cups-аас бас надад дахиад нэг юм орчих гээд өрсүүлээ. Тийм ингээд та тэртээ тэргүй өөрөө ингээд далаа дотор ингээд амьдэрдэг хүн юм мөртлөө өөрийгөө нэг юм шилэн хоргон дотор хийцэн дандаа ингээ бусдаас өөрийгөө тусгаарладаг. Тэгэд амьдрал танд тохиолдоод байгаа биш амьдрал таны хажуугаар өнгөрөөд байгаа юм шиг байгаад байна яг одоогийн байдлаар. Тэгээ энэ байдлыг зогсоох хэрэгтэй байна. Өөрөө энэ шилэн хоргоноосоо гараад амьдарч эхлэх хэрэгтэй байна гэж зохиосуудын сануулж байна. Тэгээ та өөрийгөө энэ шилэн хоргоноос гаргаад өөрийгөө ингэж барихаа болоод ер нь ингээ өөрийгөө айгу задгаагаар илэрхийлээд хийхээ хүссэн юмнуудаа яг зүүн совингод дагаад хийгээд ингээд ирэх юм бол та одоогийнхоо энэ байдлаас шал өөр болж эхэлнэ гэж гарч ирж байна. За дараагийн мессеж болохоор зэрэг та энэ хүчийг юунд хэрэглэх ёстой вэ гэдгийг харцгаая. Ace of Cups. Magician буруу орж гарч ирсэн. The Sun буруу орж гарч ирсэн. За хоёр шихэг том үзэр гарч ирлээ, их аркана гарч ирлээ. Хоёлаа буруу орж гарч ирсэн байна. Тийм та болохоор зэрэг ингээд юу яах ёстой гэж байгаа байхгүй юу? Худлаа зүйлсийг айгүй их юм нураах ёстой хүн гэж гарч ирж байна. Ялангуяа одоо ингээд биш үү те яг юм хумхын одоо эрийн хилцээ явж байгаа. Тэнгууд маш их юм хурамч гүрүүнөр гарч эхэллээд байгаа байхгүй юу те ингээд амар худлаа нэг юм шид үзүүлчээл тэгэл хүмүүсийг ингээд скамдаал, уурдаал эсвэл ингээд вопшээ ерөөсөө одоо энэ сүнслэг боловсрал дээр анхаараагүй өөрийгөө агт ангаагүй мөртлөө ингээд бусдад ингээд заагаал бусдыг хурам мэхлээл ил бүзүүлээд байгаа энэ хүмүүсийн хажууд та бол ийм тод гэрэл байх ёстой гэж гарч ирж байгаа байхгүй яг жинхэнэ одоо сүнслэг замнал гэж юу юм яг жинхэнэ юмнууд нь хаана байгаа хуурамч худлаа өнгөцгөн юмнууд нь хаана байгаа гэдгийг бүгднийг ингээд задалж өгөх ёстой төрлийн хүн байна гэж гарч ирж байна. Тэгээд ингээд хүмүүс одоо бусдыг бас нөө амар айлгадаг штэ те ингээл одоо амар галзуу Христийн шашныхан болохоор зэрэгтэй одоо дэлхийн удахгүй сүнэн тэгээ яг одоо ингээд Есүс Христийг шүтгэхгүй болвол та нар бүгдээрээ там дунд мөн гэл тим юм ярьсан явж байдаг. Тэгэл заримдаа болохоор зэрэг манай Монголд гэхэд те ингээл янз бүрийн хүмүүс гарч ирэл тэгвэл ингэж л усын хорлол болно. Ингүүл ингэж тэгнэ гэл нэг амар хүнийг айлгсан, хоолойг нь боомлсон ийм мэдээлэлүүд амар их явдаг. Тэгээ тэр мөрийг бас та хажууд нь ингээд заталж өгөх гэрэл болох хэрэгтэй гэж гарч ирж байна. Тэгээд ингээд та бусдыг ер нь бол маш их урайлж одоо жинхэнэ гэрэл ийм байдгийг одоо гэрэлт цамхаг гэх юм хаашаа юм. Та өөрөө нэг юм гэрэлт цамхаг болох хэвээр хүмүүсийг замсалж өгөх хэвээр тий амар тийм харанхуу будлаантай амар замбраагүй байгаа худал хормог ихтэй ийм газар ингээ хүмүүс төөрцөө явж хахад та яг тэр нэг гэрэлт цамхаг нь болоод гэрэлтүүлээд өөрлөгөө ингээ тэр хүмүүсийг дуудах хэвээр гэж гарч ирж байна. Тэгээ энийг их баг ямар ч хэмжээнд хийж болно. Тэ зүгээр эргэн тойрныхан дундаа хийж өгч болно. Эсвэл ингээд одоо юу гэдэг YouTube нэгээс ч юм уу те тэрийг ингээд яаж болно гэд. Ямар ч байсан гэсэн та ходол хоромгийг яг ингээ хүмүүс ингээ ялгаж салгахад нь тусалж өгөх ёстой төрлийн хүмүүс байна. Яг тэгвэл яг жинхэнэ одоо увдастай жинхэнэ тэ им чадвартай шидийн чадвартай хүмүүс болвол та нар маань өөрсдөө байна. Тэгээ тийм учраас тэрийгэ дагаад бас өөрөг ороод өндөртэй байгаа гэж гарч ирж байна.
За энийг сонсоход та хэдэд маань ямар байх нь вэ? Заримын хувьд айгүй гоё онцгой юм шиг те нөгөө chosen one гэдэг шиг тийм мэдрэмж төрж байгаа байх. Заримын хувьд болохоор зэрэг итгэж ядж байгаа байх. Зарим нь бол айгүй дургу агаах, янз бүр агаах. Тэг ямар ч байсан гэсэн хэрвээ энэ зүйлийг энэ мэдээллийг хүлээж авахд танд сөрөг мэдрэмж төрж байгаа бол тэр мэдрэмжүүд дээрээ ангаалтаа сайн хийгээрэй гэж зөвлөж байна. Та яагаад өөрийгөө ийм зүйлийг хүртэх ихгүй гэж бодож байгаа вэ гэд тэ өөрөөсөө сайн асуугаад хизээ та өөрийгөө жижигрүүлэхээр шийдсэн бэ? Хизээ өөрийгөө бүрэн дүрнээр нь илэрхийлж болохгүй юм байна гэдэг шийдвэрийг гаргасан бэ гэдгийг анзаарч хараад тэр үеийнхөө өөртөөгөө сайн ярилцаад хэрэгтэй зүйлсийг нөгөөд ингэж ангаалтаа хийгээрэй гэж зөвлөж байна. За ингээд та хэдийн маань хувьд бол энэ хүн уншлага бол нээлттэй хэсгийн хувьд дуусч байна. За би одоо болохоор зэрэг нэмэлт хэсэг рүү орно. За нэмэлт хэсэг маань болохоор за энэ хүч танд яагаад болон одоо хаанаас ирсэн бэ гэдгийг харж өгөх болно. Нэгсэндээ энэ одоо сүнсний гэрээлээ өнгөж харж байгаа гэсэн үг. За хоёрдугаар болохоор зэрэг яг одооноос шууд авжуулах алхмууд юу вэ? Тэ энэ хүчээс сэргээхийн тулд өөрийнхөө хүчийг өөрийнхөө гарт авахын тулд яг юу хийж болох вэ? За тэгээ мөн дээрээс нь энэ хүчээ ашиглахад туслах сахиус бурхад хэн бэ гэдгийг харж өгнө. За тэгээд дараа нь болохоор зэрэг эдгээр одоо танд туслахын сахиус бурхадтай холбогдсны дараанаас тэднээсээ нэмэлт зөвлөгөөг авах болно. За хэрвээ та нэмэлт хэсэг худалдаж авах гэсэн юм бол пин комент буюу хамгийн ихний комент төрүүлдээс холбоосоор ороод зааврын дагуу худалдан авалтаа хийгээд нэмэлт хэсгээ шууд хүлээн авч үзэх боломжтой байдаг шүү. За ингээд та бүхэндээ бүгд томоос том амжилтыг хүсье. Дараах хавчлагаар болсаа бүгдээрээ баяр таа. За 3 дахь группийн маань уучлахтай төвтэй морил. За окей. За эхлээд хэдүүлээ болохоор зэрэг энергийн шалгалтаа хийцгээе. Truth буруу харж гарч ирсэн байна. Judgment үзэртэй төстэй үзрэж байгаа. За титэм хурд зөв харж гарч ирсэн байна. За тэгэнгуутаа хулгай хурд бас зөв харж гарч ирсэн байна. За сүүлийн үед 2-7 гэдэг хөзөрнүүдийг хөзөрвшээ тоонуудыг маш ихээр хараад байгаа хүмүүс байгаа бол зөв группээ сонгосон байна. 222 777 27. Энд бас надад 247 нөгөө би ч юм таартай гэдэг дээ штэ. Тэр бас санаанд орж ирж байна. Тэр 247 ямар нэгэн байдлаар таны хувьд онцгой бол бас зөв группээ сонгосон байна гэсэн үг. За энэ truth дээр болохоор зэрэг надад ямар мессеж орж ирж байна вэ гэхлээр сайхан хин нэг нь одоо ингээ худлаа ярьсан эсвэл хэлсэндээ хүрээгүйг мэдрээд тэгээ тэрэндээ та жоохон сэтгэлээр унсан байж болцшгүй байгаа харагдаж байна. Тийм ингээд хин нэгэн те танд ямар нэгэн зүйлийг хийн гэж амлчаад хийгээгүй ч юм уу те тэрнээс болоод ингээд хэрүүл уруул гарсан ч юм уу эсвэл та хин нэг гомдсон ч юм уу тиймэрхүү юм басан байж магадгүй. Эсвэл заримынханд хувьд болохоор зэрэг яг хин нэгэн танд жигнэсээ шууд яг худлаа ярьсан байсныг бас мэдэрсэн байж болцшгүй байгаа харагдаж байна. За сүүлийн үед энэ улбар болон ягаан өнгөнд маш их татагдж байгаа. Улбар болон ягаан өнгийн ямар нэгэн зүйл яг одоо өмссөн байгаа, зүүцсэн байгаа, аль эсвэл татагдсан байгаа бол бас зөв группээ сонгосон байна гэж гарч ирж байна. Тэгэд сүүлийн үед бас ер нь юм чакратай холбоотой зүйлс рүү айгүй их татагдаад байсан бол бас зөв группээ сонгосон байна гэж гарч ирж байна. Тэ чакраны одоо бясалгал хийсэн ч юм уу, аль эсвэл ингээд чакра цэвэрлэх арга марга гэдэг тийм юм уурсан ч юм уу тиймэрхүү хүмүүс байгаа бол бас мэдээж хэрэг зөв группээ сонгосон байна. За эдгээр бол ерөнхийдөө жижиг мессежүүд байна. Тэгэнгуутаа том мессежүүд нь юу вэ? Одоо хамгийн гол цөм энерги нь юу вэ гэхлээр зэрэг 3 дугаар группийн сүүлийн үед ингээд ямар нэгэн тийм амар тийм зүнтэй зүүдмүүд айгүй их зүүдэлсэн. Аль эсвэл ингээд нэг юм ямар нэгэн зүйлд татагдаад байгаа. Гэхдээ тэр нь юу вэ гэдгийг мэдэхгүй байгаа хүмүүс байгаа даа л та. Ингээ бүтээл сэтгэлээгээ ашиглаад ямар нэгэн юм тойрмаар хиймээр бүтээмээр айгүй их санагдаж байгаа. Гэхдээ яг тэр энерги хаашин зарцуулахаа мэдэхгүй байгаа гэж гарч ирж байна. Тийм тэгээд сүүлийн үед та хэдэд бас маш юм сонин тохиолдлууд их гарсан байх боломжтой. Жишээлх юм бол ижил цаг маш их харсан. Синхронууд буюу давтамжууд одоо тийм ингээд янз бүрийн жишээлх юм бол одоо та ямар нэгэн зүйл нэг дууг бодоод байжсэн чинь тэр дуу нь эфемер явах ч юм уу те ямар нэгэн одоо нэг юм үг ботцсон сууж исэн чинь тэр үг нь зурагтаар гарах гэдэг ч юм уу те ингээд нэг юм сонин давхцлууд бол айгүй их тохиолдсон байх магадлалтай. Ерөөсөө л нэг юм жирийн үеийнхээсээ арай илүү зүн совин сайжирсан юм шиг. Гэхдээ яг тэр нь
юунд өөрөө чи хөтлөөд байгаа тэгээд ер нь энэ одоо мэдээллээр яахаа ерөөсөө мэдэхгүй байгаа хүмүүс бол хэрвээ энэ группийг сонгосон бол яг зөв группээ сонгосон байна гэсэн үг ээ. Шүн ингээд айгуу тийм бодтой зүүднүү зүүдлээд сэрэгтэй зүүднийхээ очрыг тайлж чадахгүй байх тий ингээд янз бүрийн сонин давхцлууд ижил тонууд айгуу их үзэгдээд байгаа мөртлөө тэр нь яагаад вэ гэдгийг мэдэгдэхгүй байгаа тий ямар нэгэн юм хийх ёстой юм шиг бясалгал хийх ёстой юм шиг заавал хийх ёстой юм шиг санагдаад байгаа боловч яг яаж вэ эсвэл яг ямрыг вэ гэдгийг ерөөсөй ойлгохгүй жоохон төрөлдөд байгаа. Одоо сахиус ертөнцийн таны ямар нэгэн зүйлөөр дуудаад байгаа гэхдээ та юунд дуудагдаад байгаа вэ гэдгийг өөрөө мэдэхгүй байгаа. Яг гол энэ цөмийн нэрг нь бол энэ байгаа даа. За тэгээд энэ нэрийг хэрвээ танд тарж байгаа юм бол та яг зөв группээ сонгосон байна гэсэн үг ээ. За тэгээд crown chakra буюу титэм хүрдний хүзэр маань 7 тоотой байгаа. 7-гийн тоо өөрөө маш сүнслэг тоо байдаг байхгүй юу? Тэгээд сүнслэгтэй бас жоохон одоо хурц хэцүү тооныхоо нэгд ордог. Тэгэхээр бас 3 дугаар группийн маань бол ингээд сүүлийн үед нэг тийм жоохон сэтгэл готрол гэхэд сэтгэл готрол биш заяа. Гэхдээ яг нэг юм сүнслэг сэрэлтийн өмнө явагддаг нэг юм хэцүү цаг хугацаа байдаг аахгүй ингээд бүх юм амар сонио ойлгомжгүй болоод ингээ амар ганцаардаад байгаа юм шиг болоод ямар нэгэн илүү өөрөөсөө том зүйлийг хүсээд байгаа боловч тэр нь юу вэ яаж тэнд хүрэх вэ гэдгийг ерөөсөө мэдэхгүй байгаа ийм нэрийг эндээс агай их мэдрэгдэж байна. За окей. За тэгээд та хэдийн маань гол төлөөлүүлэх хүзэр болохоор зэрэг энэ witch буюу шулан гэдэг хүзэр байна л да. Тийм. Тэгэхээр энэ болохоор зэрэг та хэдийн одоо ямар төрлийн шидээх хүчтэй вэ гэдгийг ерөнхийдөө шууд хэлээд өчөж байгаа гэсэн. Та хэд маань бол шулмын зан үйл янз бүрийн шившлэг хийх зэрэг бол маш тохиромжтой байдгаа гэж гарч ирж байна. За гэхдээ шулмын зан үйл гэдэг зүйл маань өөрөө маш том цар хүрээтэй, маш олон төрлийн нөгөө нэг зан үйлүүд хийж чаддаг те. Тэгээ шулмын зан үйл дотор ингээд яг одоо ямар нэгэн шидээрээ илүү мэрэгшсэн ийм шулмууд бол их байдаг. Тэгэхээр тэр нь яг та хэдийн маань хувьд ямар одоо шидээ хүч вэ гэдэг хэдүүлээ одоо бусад хүзэрнүүдээс харцгаая. За дараагийн хүзэр болохоор энэ Earth Song гэдэг oracle хүзэр байгаа. Serpent гарч ирсэн байна. За могоо гарч ирсэн байна. За ангаалт хуучин зүйлсийг тавьж явуулах дахин төрөлт гэсэн хүзэр гарч ирсэн байна. За дахиад нэг хүзрөө татъя. За энэ болохоор зэрэг Damabaya гэдэг хүзэр гарч ирсэн байна. Flowing movement, connect with the ocean, river, even a fountain гэж аахгүй. За 3 дугаар группийнхэн бол ус талдаа айгуу тийм цаанаасаа өгдөлтэй хүмүүс байна. Та хэд маань далаатай ойрхон байх, гол горхтой ойрхон байх, нуур цөөрөмтэй ойрхон байх тусам таны хүч бол цэнэглэгдэж одоо цэвэршдэг гэсэн мессеж энэ чинээс гарч ирж байна. Тэгээ тийм ч учраас та хэд маань угаасаа тийм далайн амьтад айгуу татагддаг байх магадлалтай. Жишээлх юм бол одоо дельфинд ч юм уу, тэ халиманд ч юм уу. За тэгээд махтан загаснууд ч юм уу, аль эсвэл яг энэ могоонд ч юм уу, тэ ийм гөрүүл ийм янз бүрийн хясаатай аль эсвэл нөгөө нэг могооны арьсаж одоо юу гэдэг үлээ тэ хайрстай ч юм уу. Тиймэрхүү амьтанд бас айгуу татагддаг төрлийн хүмүүс байж магадгүй. Тэ хисаамисанд айгуу дуртай тэ далайн од модыг айгуу гоё гэж боддог. Тиймэрхүү нэг юм vibe амар дуртай байж магадгүй. Тэгэхээр энэчнээс бол надад шууд биш та те. Нэгдүгээр siren energy орж ирж байна. Siren energy нь болохоор зэрэг ингээд яг хоо зарим хүмүүс тэрийг жоохон муухайгаар л бодоод байдаг л да. Ингээд хүмүүсийг ингээд ятгадаг те. Хүмүүс таны нүд рүү харангууд ингээд таны нүдэнд товстуулж байгаа юм шиг болдог ч юм уу. Нэг тиймэрхүү айгуу тийм нууцлагдмал тэгээд ийм өвдөстэй энергийн чинээс надад мэдрэгдэж байна. Тийм. Энэ зургийг харах юм бол надад бас mermaid амар санаанд орж байна. Mermaid буюу лусын дайган тий. Лусын дайгны бас та хэд маань ийм янз бүрийн юм дайгыг татагддаг байсан байж магадгүй. Жишээлх юм бол Disney нөө Ariel-тэй хүүхэлдэйн кино тий. Лусын дайгантай хүүхэлдэйн кинонд дуртай. Тэгээ ер нь нэг юм лусын дайгны одоо vibe байдаг шүү дээ тий. Янз бүрийн ингээл амар тийм цэнхэр ягаан өнгө ингээд флуоресцент өнгөнүүд ингээд хосолсон. Тиймэрхүү бас өнгө айгуу дуртай байж магадгүйгаа харагдаж байна. Тэгээд нэг юм тийм ингээд нэг юм ягаан цэнхэр өнгө ингээд гялалзаж мэлалцсан тийм юм бас айгуу дуртай. Юуны хувьд болохоор
юу гэдэг лээ. Ордны хувьд болохоор зэрэг энэчнээс надад хилэнц болон мэлхийн ордныхан илүүтэйгээр мэдрэгдэж байна. Засны орд бол бүр тэгж амар ихээр мэдрэгдэхгүй. Тэрнээс илүүтэйгээр яг хилэнц мэлхийн илүү ихтэйгээр мэдрэгдээд байна. Тэгэхээр таад маань өөртөө хилэнц мэлхийн нар сар мандалттай ч юм уу те ер нь чартаа харах юм бол хилэнц мэлхийн айгүй их орсон тийм чарттай байж магадгүй. За тэгээд ерөнхийдөө энэ усны энерги илүү их зөнхөлсөн гэхээр та хэдийн бол зүүн савин угаасаа цаанаасаа өгдөл маш өндөртэй байж таарнаа. Ерөнхийдөө бол далтыг харах чадвар, ирээдүйг харах чадвар, юмсыг мэдэх, таних чадвар бол нэлээд бусад хүмүүсээс цаанаасаа өгдөл сайтай байх учиртай гэж харагдаж байна. За тэгээд та хэд маань ерөнхийдөө бол айгүй тийм урлаг уран сайхан тал руугаа бас нэлээд авьяастай байж магадгүй. Эсвэл яг өөртөө яг авьяастай биш юм а гэхэд те ядаж ингээд урлаг уран сайхныг харах, сонсох, хүртэх мэдрэмж өндөртэй байж болно те таны магадгүй хөгжмийн одоо юм сонирхол чинь бусад хүмүүсийнхээс илүү дээгүүр байдаг ч юм уу те та бусад хүмүүст ингээд ийм дуу сонсороо гэж хэлдэг тийм төрлийн хүн байж магадгүй харагдаж байна. Тэгээд гол чадвар нь болохоор зэрэг ерөөсөө яг лустай холбогдох лусын одоо талын хүч чадал бол өндөртэй. Тэгээд лусын энерги болохоор зэрэг өөрөө айгүй тийм юу гэдэг байхгүй юу? Хүчтэй бөгөөд нууцлагдмал зүйл айгүй ихтэй байдаг. Тэгээд ус элемент ч өөрөө болохоор зэрэг яг энэ хүний дал тухамсар тэгээд зүүн совин зэргийг илтгэж яадаг төсөөлөн бодох чадвар зэргийг илтгэж яадаг байхгүй. Тэгэхээр тэр тал руугаа та хэд маань угаасаа нэлээд гүнзгий тийм хүмүүс байна. Тэгээд өөрийнхөө одоо төсөөлөл дунд та хэд бол бүр амьдарч чаддаг төрлийн хүмүүс байж магадгүй. Ингээд янз бүрээр ингээд төсөөлж те юмсыг ингээд төсөөлж бодох чадвар чинь бол айгүй сайн байгаа. За энэ чадвараа та яг одоор хэрэг ашиглаж байгаа вэ гэдгийг харъя. За new moon буюу шинэ сар гарч ирсэн учраас ерөнхийдөө группүүд дээр маань бүгдэн дээр нь шинэ сар гарч ирээд байгаа. Тэгээд 3 дугаар группийнхний хувьд болохоор зэрэг энэ шинэ сар гарч ирж байгаа нь бас мэдээж хэрэг таад яг одоогоор яг 100% потенциалаа бол ашиглаж чадахгүй байгаа. Ер нь энэ талаараа яг жоохон мэдрэмжтэй ч гэсэн яг энийг юунд ашиглах вэ, яах вэ гэдэг нь бол нэлээд тодорхойгүй байгаа гэж гарч ирж байна. Та хэдэд юу хэрэгтэй вэ гэхлээр зэрэг яг энэ чадвараа өөрийн болгож тунхаглах хэрэгтэй байгаа харагдаж байна. Яг үл энэ арслангийн орд маань өөрөө болохоор зэрэг айгүй тийм өөртөө ихтэй байдал тийм энерги илэрхийлдэг байхгүй. Тэгэхээр зэрэг та ер нь бол энэ чадвараа сайжруулахын тулд хамгийн түрүүнд одоо хийх ёстой зүйл юу вэ гэхлээр зэрэг за би угаасаа ийм зүүн совингийн өгөгдөл өндөртэй гэдгийг хүлээн зөвшөөрөх, тэрийг тунхаглах буюу одоо клейм хийж авах хэрэгтэй байгаа гэсэн. Тэрийг яаж хийж болох вэ гэхээр зэрэг за би угаасаа зүүн совин сайтай юм чинь ер нь ингээд зүүн совингоо ашиглаад үзье те. За юу надад хамгийн зөв санагдаж байна тэрийг хийгээд үзье те. За эсвэл ингээд бүр зүүн совингийн тасгалууд хийж болно. Зүүн совингийн тасгалууд intuition test гэд хайхан болвол зөндөө олон видеонууд гарч ирдэг. Тэгээ ингээд буруу харуулсан хүзрний цаана ерөнхийдөө ямар хүн өнгө илүү зохиолсон байгаа вэ гэж асуусан ч юм уу те. Тиймэрхүү байж болно. Тэгээ тэрийг нь та хэд яг тиймэрхүү тийм тестнүүд, тиймэрхүү зүүн совингоо сайжруулах зүйлсийг бас хийхэд айгүй цохилтой байгаа шүү гэж харагдаж байна. За тэгээ цаашдын илүү дэлгэрэнгүй мэдээллүүд бол тариа хүзрнөөс маань гарч ирэх баха. За тариа хүзрнөөсөө мэдээлэл авъя. 3 дугаар группийн эхний шидийн хүч нь яг ямар хүч вэ? Хэлж өгнө. Баярлалаа сахиусуудаа. Full гарч ирсэн. Knight of Swords буруу харж гарч ирсэн. За тэгээ 9-ийн сэлэм гарч ирсэн. Хамгийн түрүүнд орж ирж байгаа мессеж нь болохоор зэрэг одоо үгээр тайлбарлаж хүмүүс хоорондоо ойлголцдоггүй зүйлсийг та илчилж өгдөг төрлийн хүмүүс байна. Тэгэхээр айгүй тийм нарийн мэдээллүүдийг та мэдэрч чаддаг. Энэ нь яг нэг талаасаа бол ингээд бидний одоо нүдэнд харагдаж гарт баригддаг зүйлсээс илүү нуугдмал зүйлсүүдийг та бол маш сайн мэдэрч чаддаг гэж хэлж байна. Тэгэхээр та одоо жишээлх юм бол ингээд бусдыг хараад те ерөнхийдөө ямар хүн бэ гэдгийг маш сайн мэдэрч чаддаг
Хүмүүс юу ч гэж хэлжсэн хамаагүй бусад хүмүүс яг хин нэг та ингээ онлоод бодох юм бол за тэр бол нэг тиймэрхүү хүндээ гэж ботсон нь дандаа зүв байж таардаг. Ийм байна. Тэгээд та ер нь бол яг нэг юм айгүй тийм үннийг илчилж идэг төрлийн хүмүүс байна. Тийм байна. Үннийг илчлэгч төрлийн хүмүүс байна. Ерөөсөө хүмүүсийн ингээд худал хуурмаг байгаа багны цаатахыг та дандаа харж идэг гэсэн үг. Тэгээд жишээлх юм бол зүгээр ингээ амар тийм одоо жишээлбэл ингээд амар инээж ханаасан айгүй их тийм юутай харизматай ийм хүмүүсийг та бол хараад тэр харизманыхын цаана тэр инээд хөхрлийнхэн цаана юу байгаа вэ гэдгийг яг ингээд үгээр хэлэхгүй байсан ч гэсэндээ тэр нэг мэдрэмжийг та өөрөө бол дотроо дандаа мэдэрж идэг гэж хэлж байгаа байхгүй юу? Айгуу тийм интенс буюу одоо маш хүчтэй энерги явж ийн л та энд. Тэгэл одоо жишээлх юм бол ингээл гадуур яваад байгаа ингээл од мод болцсон хүмүүс, ус төрчид ч юм уу ийм хүмүүсийг ингээд харахаар зэрэг та тэр хүмүүс ингээ олонний нүдэнд ингэж харагдаж байгаа боловч цаана ямар байгаа вэ гэдгийг айгүй сайн уусаа тэргөө шууд маскыг нь дандаа нэвтэлж хардаг. Ийм төрлийн шидтэй хүмүүс байна. Тэгэд хүмүүсийн үгээрээ болон үйлдэлээрээ илэрхийлээгүй зүйлсүүдийг та бол яг ингээ нэвтлээд харж яадаг те. Ийм төрлийн хүмүүс байна. Тэгэхээр ийм төрлийн хүмүүс зөвөр миний бодлоор бол яг юунд ашиглах вэ гэхээр за мэрэг төлөг мүлэг хийх юм бол бас мэдээж хэрэг маш сайн байж чадна. Гэтэ энэ бол угаасаа яг мэрэг төлгийг ер нь бол ихэнх хүмүүс зүн сонгоо сонсоод сурч хамаал хийж чаддаг. Гэтэ та хэдийн маань хувьд болохоор зэрэг яг ямархуу төрлийн мэрэг хийвэл бүр хүмүүст илүү сайн бэ гэхээр зэрэг яг нүдэнд харагдаад байгаа зүйлсээс цаашаа илүү гүнзгийгээр ингээд үннийг илчлэх ийм төрлийн одоо мэрэг төрөгч юм уу тиймэрхүү юмнууд хийх юм бол маш одоо үн цэнтэй бөгөөд үр дүнтэй байж чадхаар байгаа харагдаж байна. Тэгээ та хүмүүсийн энэ зовлонгийн их усүрийг бас айгүй хурдан харж чаддаг. Энэ хүмүүс ингээд яагаад ингээд зовоод байгаа вэ? Яагаад ингээд өөртөө итгэлгүй ч юм уу, айц төгшөөртэй ч юм уу, аль эсвэл юу гэдэг ингээл юм токсик харилцаанд байгаад байгаа вэ гэдгийг та тэр хүнтэй нэг жоохон харьцаж үзээд энергийг нь мэдэрч үзэл шууд мэддэг төрлийн хүмүүс байгаад байна. Тэгээ тийм ч учраас танд хүмүүс худлаа ярих бол бараг л боломжгүй байдаг гэсэн. Та угаасаа үннийг илчлэгч хүн учраас хүмүүс хичнээн худлаа ярьж исэн ч гэсэндээ та тэрний цаадаг утга санааг нь дандаа ойлгож идэг. Яг юу хэлээд байгаа вэ? Яагаад тэгж хэлээд байгаа вэ гэдгийг маш сайн ойлгож идэг, мэдж идэг. Тэгээ заримдаа энэ нь танд жоохон төвөг болдог гэж магадгүй харагдаж байна, Ингээд хүмүүс ялангуяа таныг амар газлайт хийх гэж оролддог. Ингээд та яг тэр үннийг нь харчаад тэр үннийг нь өөртөө хэлчих юм бол тэр хүн нь ингээ айгу дургу хүлээж авдаг ч юм уу, үгүй гэж гүрийдэг ч юм уу, магадгүй тэр хүн өөрөө бүр өөрийнхөө үннийг мэдэхгүй ингээд үг үйлдэл хийгээд явж хахад нь та тэрийг нь тэр хүнээс нь өөрөөс нь өмнө олж хараад хилчдэг. Тэнгууд ингээд олон хүмүүстэй нөхөрлөх, олон найз нөхөдтэй байхад таны энэ шидийн хүччин бол таныг ингээд бусдаас тусгаарлаад байдаг гэж харагдаж байна. Тэгээ заримынх нь хувьд бол энэ одоо айгүй тийм интенс байдалтай, айгүй тийм хурц одоо юмсыг мэдэрдэг байдал бусдын ерөөсө харж чадаагүй байгаа юмнуудыг ингээд хараад байгаа нь танд айгүй их тийм стресс, айдас тиймэрхүү юмнуудыг авчирдаг. Заримдаа бүр ингээд энэ шидэж хүч одоо ивэл хүч гэхээсээ илүү бүр танд хараал юм шиг санагдаад байгаа харагдаж байна. Тийм учраас та энийг өөрөө маш их дарах гэж оролддог байгаа даа. Ингээд өөрт айгүй төвөгтэй байгаад байдаг Тэгээ дээрэс нь бусад хүмүүс таныг ерөөсөө ойлгодоггүй. Тэгээд хүлээн зөвшөөрдөггүй, хүлээж авч ерөөсөө чаддаггүй. Таны яг дотроо мэдрээд байгаа, хэлгээд байгаа зүйлсийг хүмүүс ерөөсөө хизээч хүлээж авахд бэлэн биш байдаг дандаа. Тийм учраас танд энэ нь айгүй тийм төвөгтэй байдлуудыг үүсгэж байдгаа гэж гарч ирж байна л та. Тэгэнгүүт та хэд ба нөгөө нэг мэдээж хэрэг тийм одоо реакшн тийм реакц ингээ хүмүүсээс аваад ахаар зэрэг энэ өөрийнхөө хүчийг бол ер нь дарах гэж айгүй оролддог байдал байгаад байгаа харагдаж байна.
Энийг та юунд ашиглаж болох вэ гэхлээр зэрэг та бол цаанаасаа хүмүүсийг ятгах чадвар маш өндөр хүн байна. Нэг их ингээл янз бүрийн олон юм яриад байхгүйгээр ер нь бол тэгсэн зөв юм биш үү, ингэсэн зөв юм биш үү гэд хэлэхэд л хүмүүс өөрөө ирэхгүй таныг дагдаг төрөлийнх байгаа байхгүй юу. Тэгэхээр үү штэ те 3 дугаар группийнхэн ер нь бол маш сайн илтгэгч хүмүүс байх болно. Маш сайн ус төрчид байхаар харагдаж байна. Эсвэл ийм одоо sales буюу те борлуулалтын төрлийн ажил хийгээд тхиим бол ингээд таад бүр амар алхаар харагдаж байна заяа. Одоо яг хөө тэг ятгах гэдэг маань ингээ манипуляцийн нэг арга болох гээд байдаг тал байдаг л та. Гэхдээ та энийг яг зөв тал руу нь ашиглаж чадах юм бол маш юм хүчрхэг хүн байх гэдэг гэсэн үг. Тэгэхээр одоо жишээлбэл борлуулалт хийх гэж байгаа бол та яг одоо өөрийн чинь бүтээгдэхүүн хинт хэрэгтэй вэ гэдгийг аягүй сайн анзаарч харж чаддаг те. Яг ийм хүмүүст л хэрэгтэй юм байна. Тэгээд тэр хүмүүс дээр нь очиод та яг таны энэ асуудлыг чи шийдэж өгч чаднаа манай бүтээгдэхүүнгээ хэлэх юм бол ер нь бол нэг юм үгүй гэж хэлж болмооргүй санал юм шиг хүмүүст аягүй их тусдаг байгаа харагдаж байна. Тэгэхээр энийг нөгөө нэг аягүй тийм амар юм хүчтэй одоо юу байгаа аахгүй чадвар байгаа аахгүй тэгэнгүүт энийг та яг зөв тал руу ашиглахгүй болвол бас жоохон аюултай болох гэж магадгүй. Ер нь бол та бусдыг өөрийнхөө иргэшээлд маш амархан оруулж чаддаг төрлийн хүмүүс байна гэсэн үг. Тэгэхээр ингээд хамаагүй хүмүүсийг те ялангуяа өөртөө хэрэггүй, яг өөртөө 100% тохироогүй хүмүүсийг ингэж иргэшээлтэд оруулах юм бол та нөгөө хүний зовхоос гадна өөрөө зовх гээд байдаг гэсэн үг. Тэгэхээр нэгдүгээр группийнхний хувьд энэ маш одоо чухал чадварыг те маш юм хүчрхэг чадварыг зөв заалахын тулд яах хэрэгтэй вэ гэхэлэр зэрэг өөртөө ангаалт эдгээлтэй маш сайн хийх ёстой гэсэн үг. Та эгондоо ер нь бол ерөөсөө баригдаж болохгүй. Эгогоороо сэтгээд байгаагаа өөрөө дандаа анзаарч хардаг байх хэрэгтэй байгаа харагдаж байна. Тэгээд та өөрийгөө бас айгүй тийм зөв тал руу нь үргэлж залж явах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ бол нөгөө нэг одоо with great power comes great responsibility буюу те хүчрхэг чадварт их хэмжээний хариуцлага ноогддгоо гэдэг үг байдаг шүү дээ. Яг түүнийг дагаад та 3 дугаар группийн маань бол өөртөө маш өөрийгөө зөв заалж энэ шархуудаа маш сайн эдгэх хэрэгтэй байна. За окей. За яавал энэ хүчээ unlock хийх вэ? Яавал энэ хүчээ идэвхжүүлж өгөх вэ гэдгийг асууцгаая. За шууд гараад ирсэн учраас авъя. Энэ хүчийг ашиглахын тулд та ерөөсөө л бууж өгөх хэрэгтэй гэдэг харагдчихна. Та ингээд энэ хүчийг ашиглахын тулд ерөөсөө тий одоо нийгмийн биднэрт хилдэг юм бол энд ерөөсөө нөлөөлөхгүй. Жишээлх юм бол өөрөө амар хичээх хэрэгтэй, өөрөө амар их одоо тийх хэрэгтэй, ингэх хэрэгтэй тий одоо юу гэдэг янз бүрийн юм ном унших хэрэгтэй, одоо юу гэдэг чинь ерөөсөө тийм юм бол зохихгүй. Тэрний оронд юу хийх хэрэгтэй вэ гэхлээр зэрэг ерөөсөө л яг сахиус ертөнцийн жолоодлогыг өгөх ёстой болтгоо гэж гарч ирж байгаа. Тэгээд ингээд таны хүч ямар үед хамгийн их идэвхждэг вэ гэхлээр зэрэг нэгдүгээрт оройн цагаар гэж шөнийн цагаар нар буусан үеэр хамгийн их идэвхждэг. Тэгээ тийм ч учраас таад минь угаасаа нөгөөний шүн амар тийм сүрхий зүүдлээд байдаг баг. Тэгээ тэрэндээ бас жоохон ядардаг байж магадгүй ингээд амар янз бүрийн зүүдлээд тэгээд астрал маялал хийгээд баахан унтжахтаа ухамсаргүйгээр энерги ажил хийчдэг. Тэгээд сэрхээрээ зэрэг ингээд тэрэндээ жоохон ядардаг байж магадгүй байгаа харагдаж байна.
Тэгээ тийм учраас та хэд маань бусад хүмүүсээс илүү их унтах шаардлагатай байдаг тий. Тэгэхээр яг ингээд нэг юм нийгмийн дарамт шахалттай өглөө эрт босох хэрэгтэй, орой эрт унтах хэрэгтэй мэрэгтэй гэдэг зөвлөгөөнүүд бол 3 дугаар группийнхэнд ер нь бол нэг амар үйлчлдэггүй байгаад харагдаад байгаа байхгүй. Тэгээ та хэд маань яг ямар үед яг өөрийнхөө жинхэнэ тий одоо тэр нэг юм сайрн хүч чадалтай юм одоо жинхэнэ өөрийнхөө ингээд байж чаддаг вэ гэхлээр зэрэг бүх зүйлийг орхиод бүх энэ хүмүүсийн хилээд байдаг янз бүрийн цэцэрхэл, янз бүрийн шаардлага, нийгмийн одоо дарамт те шахалт иймэрхүү юмнуудыг бүгднийг хаяад яг ингээд өөрийнхөөрөө 100% байгаад, ерөөсөө хичээхгүй байгаад яг өөрийнхөө ингээ элементэнд орохоороо зэрэг энэ хүч чинь хамгийн их хүчрхэг болдог гэсэн үг. Тийч харагдаж байна манайхаа. Тэгээд таад маань угаасаа айгуу тийм увдастай, бусдыг өөртөө татах чадвартай. Гэхдээ бусд хүмүүс танд татагддаг ч гэсэндээ яг ингээд одоо шууд ингээд найзлаад нөхөрлөөд явъя те аль эсвэл ингээд хайр дурлалын харилцаа үүсгээд явъя гэхлээр зэрэг ихэнх хүмүүст энд чинь жоохон хурцтаад байдаг. Таны энерги жоохон хурцтаад байдаг гэж харагдаж байна. Гэхдээ яг таны энергид таарсан, таны энерги шаардлагатай байгаа хүмүүс маш олон байгаа. Тэд нар маань одоо нийгмийн цөөн хэсэг бүлэг хүмүүс байж болно. Гэхдээ тийм хүмүүс бол байгаа. Тэгээ тэр хүмүүсийг олох нь өөрөө маш чухал байгаа харагдаж байна. За энэ хүчээ та юунд хэрэглэх ёстой вэ? За энэ бол хамгийн чухал асуулт юм шиг бол надад санагдаж байна. Энэ хүчээ юунд хэрэглэх ёстой вэ? Гэх юм аа. За би өөрөө юу ахгүй манайхаа. Усны энергинд ер нь ингээд амар би усны энерги жоохон ойлгодог байхгүй юу? Шуудхан хэлэхэд. Тийм учраас энэ уншлага бас л миний нөгөө чадвар цар хүрээг давсан уншлага болчиход байна. Тийм учраас жоохон хэцүү байсан учраас би гарч ирсэн 3 үзэр дээр гурвуулан дээр нь юу авлаа? Тодруулга авлаа. За тэгсэн чинь бүх зүйл маш ойлгомжтой боллоо. 3 дугаар группийнхэн болвол ер нь бол та хэд маань шүү дээ тий хүмүүсийн амьдралын эргэх цэг болж орж ирдэг харагдаж байна. Та хүмүүсийнхээ амьдралд маш одоо учирсан хүн болгоныхаа амьдралд маш том эргэлтийн цэг, маш том өөрчлөлтийн одоо нэг юм цэг болж орж ирдэг байгаа байхгүй юу? Тантай хүмүүс уулзрахаараа бүр яг ингээд нэг юм вакуумд орсон юм шиг юм мэдрэмжтэй байдаг. Одоо та ялангуяа яг нэг дээр нэмэх нэгтэй ингээд хоёулахна байгаа үед хүмүүс яг тийм нэг юм вакуумд орсон юм шиг мэдрэгддэг тантай байхаар. Бусад ингээд гадаад ертөнц ямар ч хамааралгүй болоод бусад хүмүүс тэр хүний өөрийнх нь ингээд бодож исэн зүйлс ингээд эгогоороо тэжээгдэж исэн зүйлс хүмүүс хамаг юм ингээд байхгүй ч та хүмүүсийг ер нь ингээд айгүй их тийм эгоноос салгаж өгдөг төрлийн хүмүүс байгаад байна. Тэгээ тийм учраас ингээд амар тэрэнд чинь хүмүүс угаасаа янз бүрийн реакшн үзүүлнэ шүү дээ. Реакц үзүүлнэ шүү дээ. Тэгээ зарим хүмүүсийн хувьд ингээд эготойгоо байх юм барьцаалтахгүй байх нь амар чухал. Та болохоор зэрэг хүмүүсийг маш их барьцаалтуулдаг. Тэгээд тэрний гол шалтгаан нь юу вэ гэхлээр зэрэг ерөөсөө тэр хүмүүсийн зорилгыг өөрт нь сануулах байдаг. Нэг хэсэндээ та хэд маань өөртөө нэг юм амар сонио одоо надад яг ямар мэдрэмж өгөөд орж ирээд байна вэ гэхлээр нэг юм mythical амтан ч юм шиг те ингээд хүмүүс ингээд зүгээр өөрсдийнхөө амьдралаар ингээд амьдраад явж байгаад те зүгээр л ингээд өдөр тутмынхаа амьдралд бүр ингээд ороогдсон те нөгөө нэг сүнснийхээ зорилго хамиг юм ингээд мартцсан явж байгаа тантай учирдаг. Тэгэнгუთ та болохоор зэрэг тэр хүмүүсийг тэр бүх эго мэго хамаг юмнаас нь өдөр тутмынхаа нь тийм юмнаас нь салгаад тэгээд тэр хүмүүсийг ингээд сэрэж өгдөг төрлийн хүн байна та өөрөө. Тэгээ хин нэг ингээд нэг юм 9 сүлд үнэхтэй таарлаж байгаа юм шиг ийм мэдрэмжийг танаас авдаг байгаа байхгүй юу? Ялангуяа нэг юм жоохон энгийн харилцаанаас арай илүү гүнзгийрээд ороод ирэхээр яг тэгдэг. Тэгээ тийм учраас хэрвээ 3 дугаар группийн маань анзаарч исэн бол тантай учирсан хүмүүс тантай учирсныхаа дараанаас ингээд амьдралд нь амар том өөрчлөлт ороод идэг гэж магадгүй. Тэр хүмүүс гинт ажиллаа солиоч юм уу, аль эсвэл гинт ингээд зорилгоо өөрчлөх юм уу тиймэрхүү юм маш их тохиолддог.
Тэгээд тэрэнд та өөрийгөө бас зарим тохиолдолд ингээ буруутгаж ирсэн байж магадгүй те ингээл би ингээд энэ хүмүүсийг амьдралыг ингээ өөрчлөө ажиллаа. Би энэ хүмүүсийн амьдралыг бус нь уулчлаа энэ гэж та бодоод идэв гэж магадгүй. Гэтэл тантай яг учрах ёстой хүмүүс нь л учирдаг. Тэгээд тэр хүмүүс яг танаас авах ёстой сургаалаа аваад явж байгаа юм дэр. Тийм учраас та ерөөсөө өөрийгөө тэг шаналгах хэрэггүй, өөрийгөө зовоох хэрэггүй. Тэгээ ер нь бол та нэг тийм ингээд ямар нэгэн байдлаар те ингээд хичээгээл ингээд ах шаардлага байхгүй. Та угаасаа л таны байж байгаа чинь хүнд тийм одоо чухал бөгөөд том өөрчлөлтүүдийг, том зүйлсүүдийг бол авчирдаг байгаа харагдаж байна. Тэгээ та хүмүүсийг ингээд зорилгодоо хүрэхэд нь өөрийнхөө сүнсний зорилгыг, сүнсний онцлогийг ингээд санахад нь маш их тусалдаг. Тэгээ тийм учраас хүмүүсийг ингээд одоо comfort zone-оос нь буюу те нэг юм тухтай тэр бөмбөлгөөс нь та гаргаж чаддаг. Тэр хүмүүс яг юу хийхээр ирсэн бэ гэдгийг сануулдаг. Тэрийг нь та зааж өгдөг гэж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол 3 дугаар группийн маань нэг юм mythical амтэн шиг 9 сүлт үнэг ч юм уу те аль эсвэл ингээд нэг юм далаад тааралцсан лусын даган шиг яг нэг ийм төрлийн хүмүүс байгаад байна. Тэгээд энэ нь ингээд айгу бусад хүмүүс сонсоход те вау ямар гоё юм бэ гэж бодогдохоор боловч яг таны өөрийн хувьд бол энэ нь жоохон хэцүү байдаг гэж магадгүй. Дандаа ингээд нэг юм танаас улбаатаагаар юм янз бүрийн том өөрчлөлтүүд хүмүүсийн амьдралд ороод ингээд байдаг ч юм уу те. За би тэгээд энэ дээр нэмэлт мессеж авч өгье. Энэ хүмүүс маань яаж залах ёстой юм бэ? За яаж залах ёстой юм бэ гэсэн чинь ерөнхийдөө бол за би шуудхан хэлэхгүй манайхаа таад маань ерөнхийдөө бол энийг нэг учир зүггүй амар ийш тийш залаад авах боломжгүй гэж гарч ирж байна. Яг гэвэл та угаасаа тэртээ тэргүй одоо бурхан сахиусуудынхаа зааварчилгаагаар явж байгаа. Тэгээ тийм учраас ингээд болж байгаа зүйлсийг ерөнхийд нь ингээд амар болгох хэрэгтэй. Болгох тэр орон зайг нь өгөх хэрэгтэй. Та хүмүүсийн өмнөөс ерөөсөө хариуцлага өөрөх шаардлага байхгүй. Тэгээ дээрэс нь хүмүүстэй зууралтаж үлдэх гээд байх ерөөсөө хэрэггүй гэж байна. Тэгээ хүмүүсийг ингээд амьдралдаа үлдээх гээд хичээгээд ингээд байх ерөөсөө шаардлага байхгүй. Та бол яг л ингээд өдөр хоногийг яг нэг тийм байгаагаар нэгэ хүлээж аваад аль болох ингээд юугүй байх хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар ингээ өөрчлөх гээд амар манипуляц хийх гээд ингээд ах шаардлага байхгүй гэж гарч ирж байна. За тэгээ дээрэс нь та бол ингээд бусдыг орхин явхаас ерөөсөө айх хэрэггүй. Бусдыг би гомдоочихгүй те. Бусдыг ингээд зовоочихгүй. Энэ надгүйгээр ингээд энэ хүн баларчихгүй энэ гэж ерөөсөө айх хэрэггүй. Яг тэгвэл та бусдын өмнө хариуцлага хүлээх ерөөсөө шаардлага байхгүй хүн гэж гарч ирж байгаа байхгүй юу? Тэр хүмүүсийн амьдралд та хийх ёстой юм хийцэн бол тэр хүмүүсийг орхиод явж болно. Энэ одоо хувь заяаг өөрснээрээ ямар шан харамж ирэх вэ? Кармын циклээ дуусгана. Самсараагаас гарна. Тэгэхээр ер нь бол 3 дугаар группийн маань амьдралынхаа ер нь яг 3 дахь амьдралынхаа бараг сүүлийн цикл дээр явж байгаа хүмүүс байх магадлал маш өндөр байгаа харагдаж байна. Тэгээд энэ удаагийнхаа амьдралыг дуусгаад дараа нь болохоор зэрэг та хэд маань цол хэрэгэм дэвшрээд дээшлэж байгаа хүмүүс байна. 3 дахь ертөнцийг орхигч байгаа цаатлынхаа 4 дахь 5 дахь рүү ингээд явж байгаа төрлийн хүмүүс байна гэж харагдаж байна. Ер нь бол шүү дээ 3 дугаар группийг сонгосон хүмүүсийн маань хувьд бол энэ амьдралаа дуусгачаа дараа нь сахиул махиул болж магадгүй төрлийн хүмүүс байна. Дахиж одоо хүний амьдралаар амьдрахгүй байх магадлал маш өндөр байгаа харагдаж байна. Тэгэд яг энэ хугацаанд та ер нь бол ингээм амар олон удаа хүнийхээ ертөнцөд 3 дахь ертөнцийнхээ амьдралаар амьдраад ингээд дууссан. Тэгээ сүүл рүүгээ та юм домог болсон байгаа байхгүй ингээд тэгээ нөгөө нэг 9 сүлт үнэг яасан лусын даган магнит гэх шиг баг тийм болцсон. Тэгээ тийм болохоор зэрэг энэ удаадаа та яг нэг юм кармын үеийн өөрийн янз бүрийн одоо холбоос үлбээс тиймэрхүү юмнуудаа дуусгаж өгөөд тэгээд дараагийнхаа амьдрал дээр бол ингээд цаашаагаа дэвших төрлийн хүмүүс байна. 4 дэх 5 дээр байгаа дэвших төрлийн хүмүүс байна гэж гарч ирж байна. За ер нь бол шүү дээ надад жоохон хүнд энерги санагдлаа. Энэ уншлага бол жоохон хүнд уншлага болчлоо. Тэгээд сонсохыг хүсээгүй зүйлсийн дуулгасан бол уучлаарай. Гэхдээ энэ мэдээллийг та хүлээж авах чадвартай энэ мэдээллүүдийг та
яг тархиараа биш юм а гэхэд титэн хүр дээрээ болон зүрхээрээ олол ойлгож байгаа гэдгийг сахиусууд нь баталж хэлж байна. Тэгээ тийм учраас ерөнхийдөө бол ингээд айгүй тийм өөрийгөө захирах гэж те энэ амьдралаа бүр ингээд яг нэг тийм янз бүрийн хайрцагт оруулах гэж 3 дугаар группийнхэн бол хичээх ерөөсөө шаардлага байгаа харагдаж байна. За тэгээд 3 дугаар группийнхэн маань өөрсдийнхөө те титэн хүр дээр угаасаа титэн хүрд нь маш их өвчтсөн байдаг учраас титэн хүр дээрээ энэ мэдээллийг бол ойлгож байгаа байх гэж би бол итгээд энэ хүн уншлагаа ингээд дуусгаж байна. За тэгээ одоо болохоор зэрэг нэмэлт хэсгээр рүү орно. За нэмэлт хэсгээрээ юу асуух вэ гэхээр зэрэг энэ хүч танд ханаас ирсэн бэ? Энэ хүч танд яагаад заягдсан бэ гэдгийг асууна. За хоёрдугаар болохоор зэрэг яг одооноос ингээд одоогийнхоо амьдралыг илүү сайжруулахын тулд шууд хийж болох алхмууд юу вэ гэдгийг асууна. За 3 дугаарт энэ хүчийг ашиглахад тань туслах сахиус тэнгэрүүд бурхтууд одоо ямар хүмүүс байдаг вэ гэдгийг асууна. За тэгээ хамгийн сүүлд нь болохоор зэрэг эдгээр одоо сахиус бурхтуудаас нэмэлт зөвлөгөө авах болно. За ингээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ бүгдэнд маш их баярлалаа. Таарсан бах, таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээ хэдүүлээ нэмэлт тасан бол нэмэлтээр уулзъя. Нэмэлт аваагүй бол дараахад YouTube бичлэгээр уулзаа. Бүгдээрээ баяртай. За 4-р группийнхэн маань уншлагатай төвтэй морил. За та хэдийхээ шидийн хүчний талаарх мэдээллийг авч өгөх бэлэн болсон байна. За та хэд маань энэ нилээн одоо хүнд зураглалтай, хар бараан зураглалтай энэ хөзөрт татагдсан байгаа. Тэгэхээр яг татагдах ёстой хүмүүс татагдаж сонгосон байх учиртай. За эхлээд энергийн шалгалтыг хийцгээе. За Passion Ignited Magician буруу орж гарч ирсэн байна. За Authority буруу орж гарч ирсэн байна. За тэгэнгүүтээ Positive Movement Forward зөв харж гарч ирсэн байна. За энерги шалгалтаа гарч ирж байгаа цөм энерги юу вэ гэхлээр зэрэг 4-р группийнхэн маань бол 1-р төштэй те надад 2 мессеж орж ирж байна. Энэ authority гэдэг хөзрөөс ерөнхийдөө бол нэг юм нийгмийн хэвшмэл байдал маш дургүй хүмүүс байгаа харагдаж байна. Тэгээ нийгмийн хэвшмэл байдал янз бүрийн нийгмийн нөгөө нэг бичигдээгүй хуулиуд байдаг штэ те одоо юу гэдэг чинь заавал ингээд тексттэй ангистай гэсэн бүх төрлийн тиймэрхүү зүйлсэд ер нь бол жоохон дургуй төрлийн хүмүүс байгаа харагдаж байна. Хэм маягийг эвдэх айгүй хүсэлтэй. Тэгээ дээрэс нь болохоор зэрэг юунд айгүй дургуй гэж магадгүй одоо цагдаа те багш тиймэрхүү хүмүүстэй цагдаа багш одоо ер нь ингээд нэг юм хүмүүсийг нэг юм захирах тийм ихтэй хүмүүс эдэн штэ те. Тийм хүмүүстэй жоохон сүргэлцдэг, мөргөлддөг, ер нь нэг юм хэв маяг айгүй эвдэх туртай жоохон тэрслүү төрлийн хүмүүс байна. За нөгөө талаас болохоор зэрэг хэдүүлээ сүүлийн үед бас гадагшаа явсан байж магадгүй. Нутаг орон солисон, аль эсвэл ийш тийшээ нүүсэн, тэгээ ямар ч нэг юм хөдөлгөөн айгүй орсон байна. Энийг болохоор мэдээж яриг энэ Positive Movement Forward гэдэг хүчрээс харж байна. Эсвэл ингээ ажиллаа сольсон ч юм уу те нэг юм ямар ч байсан байнгын өдөр тутамдаа хийдэг зүйлсээсээ арай өөр зүйлсийг одоо яг хийж байгаа төрлийн хүмүүс байна. За тэгээ гол цөм энерглүүгээ эргээд орох юм бол ер нь нэг юм хөвшмөл юм хуманд айгүй дургу тэгээ тэрийг айгүй задлах сонирхолтой. Тэрнээс цаашаа илүү гоё систем, илүү хүн төрөлхтөнд те хүн төрөлхтний дараагийн одоо энергийн түвшин рүү хөтлөх юм шинэ систем болвол байх ёстой гэдэгт айгүй итгэдэг. Тэгээд одоогийн нийгмийнхээ ер нь байгаа байдалд айгүй сэтгэл хангалуун бус байгаа ийм төрлийн хүмүүс бол яг 4-р группийг сонгосон байгаа харагдаж байна. Тэгээд одоо жишээлх юм бол те ерөнхийдөө ингээд улс төрчид ч гэдэг юм уу те ер нь эсвэл энэ одоо манай дэлхий дээр байгаа айгуу тийм маш бүр ингээд хитрхи амар баяжсан хүмүүс байгаа штэ те бүр ингээд дэндүү амар баяжсан хүмүүс гэх юм уу тэр нь ингээд нөгөө нэг юу биш болцсон одоо зүгээр юм эд баялагын энерги гэхээсээ илүү нөгөө шунлын энерги болцсон тиймэрхүү юм хомыг ингээд харахаар зэрэг бас игдүүцэл нэлээд төрдөг. Ийм төрлийн хүмүүс бол 4-р группийг сонгосон байна гэж харагдаж байна. Тэгээ хэрвээ энэ бол тантай таарч байгаа бол зөв группийг сонгосон байна гэж үзнэ. Тэгээд маш олон хүмүүс ингээд зүгээр ил бүзүүлээд байдгийг таад манайгуу анзаардаг. Тэгээ ингээд яг жинхнээсээ амар тийм мундаг улс төрч юм уу, мундаг одоо од юм уу, тэ үнэхээр ингээд ийм олон хүмүүсийн самширлыг одоо хүртэх хэрэгтэй хүмүүс юм уу гэхлээр ихэнх хүмүүс яг манай нийгмийг манлайлаад байгаа тэр хүмүүс тийм биш байгаад байдаг гэдгийг амар анзаараад байдаг. Тэгээ энэ нэг л юм болохгүй байгаа даа да гэдгийг ер нь маш их анзаарч хардаг. Тэрийг ингээд дараагийнхаа түвшинлөө бас явуулах юмсан гэж айгу хүсдэг төрлийн хүмүүс байна гэж харагдаж байна.
За арай илүү жижиг бөгөөд нарийн мессежүүд гэх юм бол тийм түрүүний хэлсэн те орчноос холсон юм хүмүүс байна. За нөгөө талаас болохоор зэрэг саяхан ямар нэгэн зүйлээ манифест хийж чадаагүй тэрний хүснээр нь билээгүй хүмүүс байгаа харагдаж байна. За саяхан дарагтайгаа аль эсвэл ээж автайгаа багштайгаа ч юм уу жоохон мөргөлдөөн үүссэн ийм болол бас яг зөв группээ сонгосон байна. Амьдралд нь нэг юм эргэтэлэг энерги айгу буруугаар ашиглаад байгаа хин нэгэн байгаад байгаа харагдаж байна. Бас одоо аав нь ч юм уу өвөө нь ч юм аль эсвэл юм эргэтэй дарах ч юм уу нэг ийм хүн ингээд өөрийнхөө тэр захирах те бусдыг захирах тэр эрх дарахаа айгу буруугаар ашиглаад байгаа ууртай нэг тийм хүн бас амьдралд нь байгаа харагдаж байна. За эдгээрийг хэрвээ яг мэдэрж байгаа бол иймэрхүү зүйлс амьдралд нь сүүлийн үед тохиолдсон бол зөв группээ сонгосон байна гэж үзээд өргөжлүүлээд энэ уншлагыг хүлээж авч болох нэ. За та ямар энерги хүчтэй вэ гэж асуухад болохоор зэрэг энэ банши гэдэг хүзэр гарч ирсэн байгаа. За энэ банши болохоор зэрэг нэг юм амар чанга хашгирдаг одоо чөтгөр байдаг л та эмхтэй чөтгөр гэх юм уу. Тэгээд энэ хүзрийг таад маань сонгож орж ирсэн гэхлээр энэчнээс надад болохоор зэрэг арай илүү нэг тийм сүдэрлэг талын шидийн хүчтэй гэж харагдаж байна тий. Гэхдээ тэр нь болохоор зэрэг ерөөсөө муу гэсэн үг биш одоо муухай тийм муухай гэсэн үг ерөөсөө биш зүгээр л ийм энерги ийм хүчин танд байдгаа гэсэн үг. За тэгээд нэмэлт мэдээллүүдээ дараагийнхаа Oracle хүзрүүдээс татаж харцгаая. За дараагийн хүзэр болохоор энэ Earth Song буюу дэлхийн дуу гэдэг Oracle хүзэр байгаа. За Root буюу үндэс гэдэг одоо юу хүзэр гарч ирсэн байна. 7-гийн тоо гарч ирсэн байна. За дараагийн Oracle хүзэр татаж харъя. 2 ширхэг хүзэр гараад ирсэн байгаа. Тэгээ хоёулангийн авъя. Энэ болохоор зэрэг Angel of the Day гэдэг хүзрийн Oracle хүзэр байгаа. За Ayabamaya. За тэнгуутаа дараагийнх нь болохоор зэрэг Maya гэдэг 2 хүзэр гарч ирсэн байна. За та хэдийн маань шидийн хүч болохоор зэрэг ер нь альва зүйлийг таслан зогсоох. За тэгээ мөн дээрээс нь байгаль дээр илүү суурилсан төрлийн шидийн хүчтэй хүмүүс байна. За би шуудхан хэлэхэд 4-р группийнхэн болвол янз бүрийн юм хараал бол нэлээ хөрхэн сайн хийж чаддаг төрлийн хүмүүс байна. За тэгээ тэнгууд хараалгингууд хүмүүс ингээл амар буруугаар бодоод идэгтэй муухай яасан ийсэн ингээд гэтэл нэг тийм сүртэй байдаггүй яг үнэндээ хараалыг хүртэх ёстой хүмүүс нь л хүртдэг. Тэгэхээр тэр ажлыг нь хийж өгдөг. Тэгээд 4-р группийнхэн болвол ер нь одоо нэг тийм хүмүүсийн те вилен буюу одоо нэг муу дүр өгдөө штэ те ийм баатартай хөлтэн кино баатартай ийм кинонуудын муу дүр байхаас нэг амар татгалцахгүй тэрийг жоохон хөвгөлтэй гэж боддог. Намайг ингээ муу дүрээ байлгамаар байгаа бол би муу дүр чинь байгаад үгүй гэсэн нэг тиймэрхүү бас шинж чанар 4-р группийнхэнд маань айгу байдаг байгаа харагдаж байна. Тэгээд ерөнхийдөө бол нэг юм одоо cord cutting хийх те cord cutting гэдэг чинь болохоор зэрэг одоо хүсгүй хүмүүсээсээ харилцаа холбоогоо таслах нэг юм зан үйл байдаг. Тийм зан үйл хийх юм бол таад маань маш мундаг хийж чадна. Янз бүрийн зүйлсийг хөөн зайлуулах, таслан зогсоох те тиймэрхүү зан үйлүүдийг хийх юм бол шившлгүүдийг хийх юм бол таад маань маш мундаг хийж чадна. Ер нь нэг юм цэвэрлэгээний төрлийн зүйлсүүдийг бол агүй сайн хийж чадна гэж гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээ та хэд маань 4-р группийнхнийг маань хүмүүс бас айгүй буруугаар ойлгох гээд өгч магадгүй танаас айх сүрдэх те тиймэрхүү юм бас болдог байж болно. Гэтэл энэ маань яг үнэндээ яг одоо хийгдэх ёстой ажлуудын нэг байгаа байхгүй юу. Тэ нэг юм амар одоо хайр ярьсан бясалгал ярьсан юм хүмүүс байхад хажууд нь яг нэг юм хөрс шороолог те тэгээд илүү одоо сүдэрлэг талын илүү dark тийм одоо үйлүүдийг хийх ёстой юм хүмүүс байдаг. Тэгээд тэр хүмүүс нь яг та байж таарад байна. Тэгээд таны хувьд болохоор зэрэг ерөнхийдөө тэ нэг юм бясалгал инээ тэрэ одоо 4D 5D гэдэг юмыг
хийхээс илүүтэйгээр дэлхийтэйгээ илүү ойрхон 3D ертөнцтэйгээ илүү ойрхон ийм үйлүүдийг хийхэд бол илүү тохирно гэж гарч ирж байна. Тэгээд дэлхийнхээ одоо ямар нэгэн дэлхийн ээжээс өгдөг одоо орцууд байгаа штэ, шидэд орцууд. Тэрэнд нь юу орж болох вэ гэхээр янз бүрийн ургамлууд орж болно, чулуунууд орж болно. Тэр байтугай одоо янз бүрийн амьтдын яс мас тиймэрхүү юмнууд бас орж болно. Тэгээ тиймэрхүү юмнуудаар бас ингээд янз бүрийн зан үйл хийх юм бол та хэд маань бол маш амжилттай хийж чадна гэж орж ирж байгаа байхгүй юу. Тэгээ тэрийгээ гэхдээ яг айгүй гоё ethically source хийх хэрэгтэй буюу тэгээ янз бүрийн амьтны амьд хөрөхгүйгээр аль эзэнэ нас нөхцсөн байгаа амьтны тийм яс масаар ингээд цуглуулж аваад ингээд хийдэг ч юм уу. Нэг тиймэрхүү төрлийн юм хийх юм бол 4-р группийнхэнд бол маш үр дүнтэй байж чадна гэж харагдаж байна. Тэгээд ерөнхийдөө ингээд айгүй гоё байгальтаа гараад лустай, савдагтай ингээд холбогдох чадвар бас айгүй өндөр. Тэгээд байгальтаа гарснаар, уул усандаа явснаар, магадгүй ганцаараа кемпинг хийснээр тэгээд нэг юм түүдэг галмал асааснаар маш их юм өөрийнхөө эрч хүчийг одоо сэнэглэж олж авдаг төрлийн хүмүүс байна. За тэгээд нөгөө хүзүүн болохоор зэрэг all things must come to an end буюу бүх зүйл одоо төгсөх ёстой гэд та аливаа зүйлийг айгу жаргаж чаддаг төрлийн хүмүүс байгаа байхгүй юу? Тэгэхээр яг нэг юм cord cutting, banishing төрлийн зан үйлүүдийг бол айгу сайн хийж чаднаа гэж харагдаж байна. Төгсөх ёстой зүйлсүүдийг төгсгөх одоо магадгүй нэг юм худал хуурмгийг дуусгах ч юм уу, аль эсвэл ингээд токсик хүмүүсийг амьдралаас салгах ч юм уу нэг тиймэрхүү үйл мөлүүдийг хийхэд бол айгүй үр дүнтэй байж чадах төрлийн хүмүүс байна гэж харагдаж байна. За энэ шидийн чадвараа хэрсэн ашиглаж чадж байгаа вэ гэдгийг асуухад за дахиад шинэ сар гарч ирсэн байна. 4 групп маань дөрүүлэнд нь шинэ сар гарч ирсэн. Тэгэхээр 4-р группийнхний хувьд энэ чадвараа яг одоогоор бол бүр яг хэр амар хүчтэй вэ гэдгээ мэдэхгүй байгаа гэж гарч ирж байна л да. New moon буюу шинэ сар гараад ирэхээр харанхуй сарыг илэрхийлж байдаг. Тэгэхээр 4-р группийнхэн бол яг энэ тал дээр ямар их чадвартай вэ гэдгээ хараахан мэдэхгүй явж байгаа гэж харагдаж байна. За тийм мэлхийн ордон дээрх гарч ирсэн шинэ сар гэхлээр зэрэг та бол юу юм байна манайхаа бас хамгаалалтын төрлийн зан үйлүүдийг маш сайн хийж чаддаг, шившлгүүдийг маш сайн хийж чаддаг гэж харагдаж байна. Энэ дээрээс бол надад үсттэй зөвхөн өөртөө бас бусдад ийм шившлэг хийж өгөх хүмүүс айгүйх байгаа харагдаад байна л да. Ялангуяа нэг ийм хамгаалалтын талын за мөн дээрээс нь түрүүний яриад байсан тэр холбоо салгах cord cutting, banishing буюу одоо янз бүрийн хэрэггүй болцсон энергиудыг зайлуулах ийм төрлийн зан үйлүүдийг та зөвхөн өөртөө биш бусдад хийж өгөх чадвартай байгаа харагдаж байна. Яхаа тэрийг ашиглахгүй ч юм бол таны дур. Гэхдээ тийм боломж потенциал бол 4-р группийнхэнд маань байдгаа гэж харагдаж шүү заяа. Бас нэг хажуугаар орж ирж байгаа мессеж болохоор зэрэг ерөнхийдөө энэ одоо нөгөө демонуудтай бас холбоо тогтоож хамтарч ажиллах чадвар цаанаас айгүй өндөр байж магадгүй харагдаж байна. Demonology сонирхох магадлалтай гэсэн үг. Банши маань өөрөө бас яг ерөнхийдөө нэг демонуудын нэг байгаа тийм ээ. Банши чинь тэгтээ хаанхын домгоос гаралтай илээ. Скандинав юм болов? Тийм баха. За. Окей. За тэгэхээр дараагийнхаа мессежийг хүлээж авцгаая. Одоо болохоор тариа хүзэрнөөсөө мессеж аавна. За яг ямар төрлийн шидийн хүчтэй вэ гэдгийг илүү тодруулж өгнө. Page of Swords буруу орж гарч ирсэн. 10 сэлэн буруу орж гарч ирсэн. За тэгээд Knight of Cups буруу орж гарч ирсэн. За энэ дээр ерөөсөө гайхах юм алга. Яг та бол яг хорвоо ертөнцийн дээр болохгүй байгаа эдээ бэрүүдийг шахаж гаргах төрлийн хүмүүс байна. Болохгүй байгаа зүйлсүүдийг маш сайн харж чаддаг. Тэрэн дээрээ үйл хөдлөл авч чаддаг төрлийн хүмүүс байгаад байна. Та хүмүүс хин нэг ингээд дээрлэхүүлж байгаа ч юм уу одоо бүл эдэлтэнд өртөж байгаа, гадуурхагдж байгаа хүмүүсийг харах юм бол ерөөсөө зүгээр өнгөрөөд үгүй бусдыг дээрлэх гэж уриалдаг За тэгээд янз бүрийн юм одоо хээл хахуул махуул янз бүрийн тиймэрхүү хүмүүндийг харах юм бол та бол чимээгүй өнгөрөх төрлийн хүмүүс биш. Ер нь бол нэлээд ийм эдээ бэрийг илчлэх шүгэл үлээх иймэрхүү чадвартай хүн гэж гарч ирж байна. За шууд утгаараа ингээл учир зүггүй амар
одоо янз бүрийн зан үйл хийгээл ингээд эхэлдэг юм а гэхэд та энэ үйлээ яаж үргэлжлүүлдэг вэ гэхээр зэрэг ерөөсөө л юм нэг юм тагтаршсан, муухай алдсан, эдээ бээр тиймэрхүү юмнуудыг шахаж гаргах, дуу хоолой болох дуу хоолойгоо хүргэж чадахгүй байгаа хүмүүсийн дуу хоолой болох байдлаар хүмүүсийг энэ маш их стресстэй, одоо гадуурхагдсан, хохирсон энэ байдлаас нь бол гаргаж өгч чаддаг гэж харагдаж байна. Тэгээ хий хоосон, худлаа ярьсан тиймэрхүү зүйлсүүдийг бол бас таслан зогсоохтой маш сайн хүмүүсийг яг нэг юм бодит ертөнцид нь буулгаж өгдөг аюу тийм хөрслөг энергитэй хүн байгаа харагдаж байна. Аюу хүчрэхэг. Тэр бол таны яг гол одоо шидийн хүч байна гэж гарч ирлээ. За одоо дараагийнхаа асуулт руу орцгоё. Та яавал энэ хүчээ анлок хийх вэ? Яавал энэ хүчээ идэвхжүүлэх вэ? гэж асуухад за 8-100-аас буруу харж гарч ирсэн байна. 5-ын аяг буруу харж гарч ирсэн байна. 8 of Swords зөв харж гарч ирсэн байна. 8-ын сэлэн зөв харж гарч ирсэн байна. Маш сонирхолтой. Тэгэхээр энэ эдээ бэрэнд та өөрөө ерөөсөө автахгүй байх хэрэгтэй гэж гарч ирж байна. Тэрнээс цаашлахыг нь та өөрөө сонгох хэрэгтэй гэж гарч ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр 4-р группийн маань бол энэ нөгөө янз бүрийн нийгмийн эдээ бэр болохгүй байгаа зүйлсийг маш их хардаг. Тэрэнд өөрөө ихгүй татагдаад байдаг. Магадгүй энэ true crime одоо босын явдал гэмт хэрэг мэргийн талаарх янз бүрийн юмнуудыг амар их сонсдог төрлийн хүмүүс ээж магадгүй аимшиг кино үздэг ер нь нэлээд юм харанхуй энергитэй их татагддаг. Тэгээ тэр нь ямар шалтгаантай вэ гэхээр зэрэг ерөөсөө л ингээд та байгаа газрынхаа эдээ бээр бугулсан тиймэрхүү юмнуудыг айгу олж харах дуртай. Тэгээ яахаараа буруудаад ирдэг вэ гэхээр зэрэг тэрэнд автаад сэтгэлээр унаад суучих юм бол балраад ирдэг гэж байгаа байхгүй. Энэ чадвараа ингээ хаачдаг гэж байгаа. Тэгэхээр та яах ёстой вэ гэхлээр зэрэг та энийг харж болно. Гэхдээ тэрийг хитрхи personally хүлээж авах хэрэггүй буюу хитрхи зүрхэндээ хүргэх хэрэггүй гэж харж гарагдаж байна. Тэрний оронд яах ёстой вэ гэхлээр зэрэг зүгээр л яг одоо авч болох алхам юу вэ, хийж болох үйл хөдлөл юу вэ гэдгийг сайн хараад тэгээд тэр арга хэмжээг шууд аваад явах хэрэгтэй байгаа харагдаж байна. Та өөрийгөө ингээл хойш нь татаал за би хэн болчоод ингээд дуурдیں۔ Би хэн болчоод ингэдیں тэгдیں ингээл үйл хөдлөл авахаасаа өөрийгөө царгалал ирэх юм бол ерөөсөө шууд балраад эхэлдэг гэж байгаа байхгүй. Та энэ нөгөө нэг юм сэтгэл гутралын эдээ бээрийнхээ энергит өөрөө автчихдаг гэж харагдаж байна. Тэгээ олон юм ерөөсөө бодохгүйгээр зүгээр өөрийнхөө илэрхийлэхийг хүсэж байгаа зүйлсээ илэрхийлээд одоо хитрхи одоо үр дүнгийн талаар бодож айхгүйгээр хөдлөх ёстой байдгаа гэж гарч ирж байна. Ерөөсөө л тэр харагдаж байгаа. Та одоо нэг юм хохироод байгаа хүмүүсийн цураа болж өгдөг байгаа байхгүй юу? Одоо чанга аригч болж өгдөг байгаа байхгүй. Тэгэхээр тэр чанга аригчаа ингээд дуугийн султгаад өөрийгөө хойш нь бариад амаа бариад ах юм бол яг энэ энергиэсээ энэ чадвараасаа ингээд хойшоо суугаад байгаа энэ чадвараа ингээд буцаагаад түлхээд байгаа ийм үйл явдал болоод байдгаа гэж гарагдаж байна. Тэгэхээр та хэд маань бол янз бүрийн комент бичих, сошиал медиа дээр пост хийх, видео хийх, тиймэрхүү юмнуудаа бол айгүй сайн тодорхой хийж авах хэрэгтэй. Тэгээ анги манг дээр ч гэсэндээ ингэж болохгүй, ийм юм чи байх ёсгүй. Эн чи ерөөсөө энгийн зүйл биш. Ингэж муухай тартагшсан ийм муухай байх ерөөсөө хэрэггүй гэдэг айгүй чанга байх хэрэгтэй. Маш чангаар дуу хоолойгоо илэрхийлэх хэрэгтэй. Тэгээ байншиж гэсэндээ энэ нөгөө нэг гол хүзэрний маань утга нь одоо гарч ирж байгаа хгүй. Энэ байншаа болохоор зэрэг ерөөсөө бүр амар юм чанга дуутай байдаг байхгүй юу? Тэгэхээр тэрнээс ерөөсөө өөрийгөө хойш нь татах хэрэггүй. Та хэлхийг хүссэн зүйлсээ маш тод бөгөөд чангаар хэлэх хэрэгтэй гэж гарч ирж байна. За окей. За тэгвэл энэ хүчийг юунд хэрэглэх хэрэгтэй вэ? За ерөнхийдөө бол бараг ойлгомжтой болчихсон. Энэ одоо хамгаалал энэ одоо цэвэрлэгээ хэрэгтэй байгаа хүмүүст ерөнхийдөө зориулж энэ зүйлсээ хийх хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? За Hierophant буруу харж, дээд санвартан буруу харж гарч ирсэн ерөөсөө гайхах зүйл алга. Ерөөсөө л ингээд нэг юм болохоо болцсон угсаа тэргүй үр дүнгүй байгаад байгаа бүтцүүдийг задлж өгөхөд зориулагдсан гэж аахгүй. Одоо жишээлбэл ингээд шашин машин байлаа гэж бодоход ингээд нэг юм амар утгагүй байгаа л хин нэг ингээд хавчаал одоо жишээлх юм бол Есүс Христний шашин болохоор зэрэг одоо LGBT хүмүүсийг болохоор зэрэг байж болохгүй гэд нэг тийм
тэнийг юм яриад байдаг штэ. Тэгээд тэр мэрийг нь жишээлбэл ингээд задлж өгөх те. Тийм аль эсвэл одоо юу гэдэг хүйсийн ялгуурлан гадуурхалт ч юм уу тиймэрхүү юм хумыг ингээд задлж өгөх, тэрэнд дуу хоолойгоо нэгтгэх, урайлах за тэгэл нөгөө нэг дээрлэхэл хээл хахуул махуул за ер нь л ингээд болохгүй байгаа бүх зүйлсүүдийг та бол задлж өгөх, илчилж өгөх бас нэлээд тийм том өөргөө хүлээж авсан төрлийн хүн байна гэсэн үг. Тийм ингээ бүр тагтарчсан ерөөсөө угаасаа дараагийнхаа төвшинлөө угаасаа ахихаа болцсон. Тэгээ энэ нь болохоор зэрэг заавал нэг юм одоо нийгмийн зүтгэлтэй активист байх гэхээсээ илүү одоо ажлын байран дээр те жишээлбэл угаасаа тэртээ зүгөө бүр явхаа болчиход байгаа те систем. Жишээлх юм бол одоо юу гэдэг нэг компанид та ажилладаг байлаа гэхэд тэртээ тэргөө хүмүүс рүү ингээд имэйл явуулаад ямар ч үр дүнгүй байгаад ахад тэр имэйлийг ингээд явуулаад байгаа бол та тэр дундаас ингээд суурай нь болоод эн чинь ерөөсөө ажиллахаа болцоод байна. Ямар ч үр дүнгүй байгаад байна гэдгийг хэлж өгдөг хүн байгаад байгаа байхгүй юу? Тэ энийг болохоор бизнес дээр авч явж иж болно. За жишээлбэл сүнслэг одоо ийм нийгэмлэгт орсон чинь ийм янз бүрийн одоо ловер мовер их явагдаад байгаа ч юм уу аль эсвэл ингээл нэг юм toxic positivity буюу те юм бүх муу муухайг ингээл нэг өгөөсгээл те амар хийсвэр юм яриад байгаа хүмүүсийг бас жоохон хандын дарж өгөх ч юм уу тиймэрхүү ингээд нэг юм сөрөг хүчин болж ингээд гарч ирэх төрлийн хүмүүс байгаа байхгүй юу 4-р группийн маань тэгээд тэр сөрөг хүчин те ингээд нэг юм хитрхий нэг тал руугаа туйлшраад байгаа бүр юм намаг шиг болчоод ингээд наашаашгүй цаашаашгүй гацчаад байгаа бүх төрлийн үйл явцуудыг та хэд маань задлж өгөх тэ сөрөг хүчин нь болж өгснийхөө өгөх юм бол ерөөсөө яг энэ хүчээ ашиглаж байгаа гэж үзэж болно. Шууд утгаараа заавал ингээд шулбын зан үйл хийгээл те янз бүрийн ингээд хамгаалтын шившлэг хийгээд авахгүй байсан ч гэсэндээ ийм байдлаар энэ үйл хэргийг бол үргэлжлүүлэх бүрэн боломжтой. Энергийн цөм нь бол энэ бол нэг юм явж идэг. Тэгээ тийм учраас ингээд жоохон айх те одоо хүмүүс намайг буруугаар ойлгох үе ч гэдэг юм уу те за энэ нэг янз бүрийн амар их мэтгэлцэн одоо сүргэлтөөн үүсгэх байхтаа энэ төр гэж бодож юусэн айх хэрэггүй гэж гарч ирж байна. За ерөнхийдөө нэг иймэрхүү мессежнүүд орж ирлээ. Манайхаа 4-р группийнхэнд маань бол бас нэлээд хөрхөн том өөрөг хүлээж авсан одоо нэг юм надад ямар энерги мэдрэгдээд байна гэхлээр зэрэг одоо бөмбөр дэлтэж байгаа юм шиг нэг тийм энергитэй хүмүүс байна. Тэгээ та хэдийн маань бол үүрэг орол бол маш чухал энэ нийгэмд те за цаашлаад эргэн тойронд чинь гэр бүлд чинь бизнесийн хүрээнд одоо маш их хэрэгтэй байдаг юм шүү. Тэгээ тийм учраас өөрийгөө битгий ингэж доош нь хийж те мохоож байгаарай өөрийнхөө хийхийг хүсэж байгаа тэр зүйлсүүдэд дандаа сайн хийж байгаарай тэгж чадах юм бол та хэд маань эргээд одоо эхэндээ хэцүү байж болох ч гэснээр сүүлдээ бол хүмүүс таны тэ энэ үнцгийг хараад таныг яг зөв юм ярьжсэний чинь хизээ сүлд нь ойлгоод тэ та тэр хүртэх ёстой одоо нэр хүнд алтар нэр тэ за мөн дээрээс нь магадгүй танд одоо мөнгө төгрөг чухал болвол тэдгэрийг ч гэсэндээ хүлээж авах гол одоо эргэлтийн цэг нь энэ чадварчин байх юм шүү. За ингээд одоо ерөнхийдөө нэмэлт хэсэг нээлттэй хэсэг маань бол өгөр дүүсэж байна. Одоо би нэмэлт хэсэг рүү орно. За нэмэлт хэсгээр юу асуух вэ гэхээр зэрэг за энэ хүч танд яагаад болон хаанаас орж ирсэн бэ гэдгийг харж өгөн. За мөн дээрээс нь яг одооноос яг энэ хүчээ ашиглахад те зөвөр ашиглахад илүү өөртөө амраар ашиглахад шууд авжуулах алхмууд юу вэ гэдгийг сон. 3 дугаарт за энэ хүчээ ашиглахад тусалдаг одоо сахиус бурхад юу байна вэ гэдгийг харна. За тэгээ хамгийн сүүлд нь яг энэ сахиус бурхтаас чинь танд өгөх нэмэлт зөвлөгөөг харж өгнө. За ингээд нэмэлтийг худалдаж авах гэсэн бол pinned comment буюу хамгийн ихний комент зөрүүлдээсэн холбоосоор ороод зааврын дагуу худалдаа хийгээд нэмэлт хэсгээ шууд хүлээж авч үзэх боломжтой байдаг юм шүү. За ингээд нэмэлтийг авсан ч бай аваагүй ч бай та бүхэндээ томоос том амжилтыг хүсье. Хэдүүлээ дараагийн бичлэгээр уулзсаар бүгдээрээ баяр таа.